Өрөмөн төрийн эрхэм үзэгчтэй нүүл шил нэвтрүүлгийн цоо шин дугаар үзэгч та бүхэнд Монгол үйс тайврын цамхагаас яг одоо хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр өөрөө бид эмний үн ба эм бэлтгэлийн үн за иргэдийн хитвч гэсэн сэдвээр ярилцахад бэлэн болоод байна. Студид маань 6 цочи ирээд байна. Яагаад энэ сэдвийг энэ 7 хоног сонгох болсон талаар мэдээж хэрэг сурвалжлага үзэн дараа нь иргэдийн санал асуулга танилцуулаад бид хилцүүлэгтээ орох болно. Яг одоо сурвалжлага үзье. Хийн нэмгтэд хавдрын үед болон уург алдагдсан үед хэрэгэлдэг альбумын буюу уур хэрэгтэй байжээ. Альбумын нэг тариа хэлбрээр хэрэгэлдэг бөгөөд манад Орос, Солонгос, Австрид зэрэгс оруулж ирдэг уургийн хэлбэг байдаг юм байна. Гэхдээ өндөр уртгтай тариа учраас тэр бүр хүмүүс авч тариулж чаддгүй гэлээ. Ингээд бид хотын төвийн хит хитэн эмийн сангаар орж үнийн судалгаа хийсэн юм а. Миний дэ уург ямар үнэтэй вэ? Ямар уур вэ? Уурхаар юм уу? Туслаар юм? Туслаар. Туслаар 100 грамтай 280 юм уу? Нэг эмийн санд 50 мг-аа 20%-ийн уур 140 мянга, 160 мянга. 100 мг-аа 20%-ийнх нь 220 мянга төгрөг байсан бол нөгөөд нь 100 мг-аа мөн л 20%-ийнх нь 200 мянга төгрөг байх жишээтэй байлаа. За 20%-ийнх нь үзье. Тийм үү. Энэ нь болохоор 100 мг 20%. Энэ нь болохоор хэд гэлээ? 160. Нөгөө 50%-ийнх нь 140. Энэ 160, нөгөөх нь 140. Энэ 200 хийдэг лээ. 260. Энэ яа гэв нөгөө хөнгөлтэй эмийн юунд орд юм уу? Жоронд байхгүй юу? Уург авъя гэхээр Монгол аяг үнэтэй гэдэг тэр уург нь маш их үнэтэй. Тэгээд энэ уургийн нэг 7 хоногт ядаж нэг хийж ивэл зүгээр л байдаг юм шиг л. 140 мянгаас 280 мянган төгрөгийн үнэтэй альбумын гих тарина. Орос Албаны улсад процент миллиграмаас хамаарат ердөө 51 мянгаас 90 мянган төгрөгийн үнэтэй байдаг юм байна. Тус улсаас сахиж авчруулах юм бол энд авч байгаа нэг тарианы үнээр 3 ширхэг авах боломжтой юм байна. Энэ их өвчтэй улсууд бол орос руу л хүн захиад явуулж ивэл зүгээр юм болов гэж би өөрөө мэдж байгаа болохоор тэгээд байна л да. Энд болохоор энэ орос уург нь болохоор 160 180 мянга гэдэг гэж байгаа юм. Тэгээ тэнд болохоор энэ уург яахаараа юм хямдхан байдаг юм. Надаа одоо энэ улаан үдийн артикийн нэрийн хууц нь бас байгаа. Эрэлт ихтэй юм. Манай улсад өндөр өртөгтэй төдийгүй хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд шаардлагатай. Эмэн энэ мэдчлэнгээр байдаггүй гэж байна. Санхүүгийн хувьд өндөр өртөг бүхий юм тариага худалдан авах боломжгүй иргэд өвчнөдөө дарлуулж байгаа жишээтэй олон тарж байсан тухайга их сурулж хэлж байлаа. Одоо ээж маань илэгний өвчтэй байсан болохоор илэгний ингээд өвдчихсэн ийм улсуудаа уурччихад яг хөө энэ улсууд ч дандаа нэг тэтгэр мэтгэрт гарсан ч юм уу тийм улсууд эдэг. Тэгэл яг хөө аль болохоор хүүхдүүддээ дараа орчихгүйсэн ийм үнтэй тариа мариа хийлгэж яхаар тэгтээ түргүү өвхөх юм чинь гэл тий. Одоо тийм хүнтэй өртөл би таарч л явсан шүү дээ. За тэгэхээр ард түмний дунд өвчин эмгэг их байгаа бас болж эмийн эрэлт хэрэгцээ их байна. Харин энэ эрэлт хэрэгцээ баг бизнес болчихсон байгаа жишээ үзэгч та бүхэн дөнгөж саяны сурвалжлаас харсан бах. Нэг төрлийн нэг юм. За эмийн сангуудад харилцан адилгүй үнэтэй байна. Хамгийн багада өндөр өртөгтэй эмийн тухайд гэх юм бол 20-100 мянган төгрөгийн зөрүүтэй байх жишээтэй байна. Харин төрөөс эмийн үнэнд зохицуулалт хийх ямар ч боломжгүй 1990 оноос хойш энэ зах зээлийг чөлөөтэй орхисон гэдэг дуулгаж байна. Тэгвэл иргэд зарим нэг төрлийн эмийг хөнгөлөлтөөр авах боломжтой. За хөнгөлөлтөө эмийн жагсаалтыг 7 дахь удаа шинжлэн баталсан байна. Энэ хөнгөлөлтөө эмийн жагсаалт нь 350 гаруй нэр төрлийн эм багтсан байх юм а. Манай улс зайшгүй шаардлагатай эмийн жагсаалтыг 1991 онд баталж нийт 6 удаа шинжилж үжээ. 7 дахь удаа шинжлэгдэн батлагдсан жагсаалтанд 400 гаруй нийт төрлийн эм тариа байгаач 354 нь албан ёсоор хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд багтсан байна. Харин эмнэлгийн нөхцөл хэрэгэлдэг зарим эм тариаг хөнгөлөлтөнд оруулаагүй байна. Хөнгөлөлттэй эмийн жагсаалтыг боловсруулахдаа улсын бүх шатлалын эмнэлэг, эрүүл мэндийн байгууллага холбогдох мэрэгжүүлтнүүдээс санал авч баталсан гэлээ. Хөнгөлөлттэй эмийн жагсаалтанд багтсан эмийг үнийн дүнгийнх нь 30-80% хөнгөлж байгаа юм байна. Харин сүүлийн үед эрэлт хэрэгцээ ихтэй байгаа илэгний 2 жимиг 60 хүртэлх хуваар хөнгөлсөн бол C вирусын харбоны эмийг хөнгөлөх асуудлыг холбогдох ямагийн төлхүүд судалж эхлээд байгаа юм байна. За тэгэхээр бид нэг иргэний жишээн дээр зарим эм бэлтгэл
ямар үнэтэй байгааг сая үзлээ. Тэгэхээр энэ талаар ярилцахаар бид студидтэй зочтой урьж авчраад байна. Тэгэхээр би баруун гартлаасаа танилцуулъя. Эрүүл мэндийн спортын яамны стратеги бодлого төлөвлөлтийн газрын дарга оюун ханд хүрэлцэн ирсэн байна. Мөн тус яамны эм эмнэлгийн хэрэгслийн хилцээний дарга уран чимэг хүрэлцэн ирсэн байна. За нийгмийн даатгалын ерөнхий газрын дэргэдэх эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээ чанарын хилцээний дарга Баярвалд хүрэлцэн ирсэн байна. За миний зүүн гар талд Mons Group-ийн ерөнхийлөгч Хүрлбаатар захирал ирсэн байна. Мөн 50-ус фарм эмийн үйлдвэрийн захирал Батуршах хүрэлцэн ирсэн байна. За мөн өвчтөн нийгмийн төлөөллийн зөвлөлийн гүйцэтгэх захирал Инх төвшин нар хүрэлцэн ирлээ. Та бүхэн хүрэлцэн ирсэнд баярлалаа. За бид уламжлал ёсоор Бямгаргаас эхлэн санал асуулга Icon C-Gmail болон Facebook-ээр явуулсан байгаа. За Icon C-Gmail дээр болон Facebook-ийн дүнгууд бол арай өөр гарсан байна. Icon C-Gmail дээр бид манай улсад худалдаалагдаж байгаа эмийн үн танд ямар санагддаг вэ гэсэн асуултанд за иргэдийн дийлэнх нь буюу 221 иргэнээс харилцан адилгүй байдаг гэж 56.6% нь хэлсэн байна. За боломжийн үнэтэй гэж 24.9% нь хэлсэн бол за маш өндөр үнэтэй гэж 18.6% санал өгсөн байна. За Facebook дээр энэ хүү санал асуулгад маань илүү олон хүн оролцсон байна. За манай улсад худалдаалагдаж байгаа эмийн үн танд ямар санагддаг вэ гэсэн нэг ижил асуултыг тавихад өндөр үнэтэй гэж 1.4 буюу 1400 хүн санал өгсөн бол харилцан адилгүй байдаг гэж 609 хүн, за боломжийн үнэтэй гэж 42 хүн хэлсэн байна. Мэдээч хэрэг ямар нэгэн арилжааны салбарт бол үн нэг байх боломжгүй гэдэг манай үзэгчд ойлгож уух. Гэхдээ эмийн бизнес бол бас цэвэр ашигын төлөө байж болохгүй гэдэг дээр бол олон хүн санал нийлнэ. Тэгэхээр миний хамгийн ихний асуулт бол яамнасаа ер нь зохицуулалт хаана очиод зохисдөг вэ? Хаанаасаа зах зээл нь эхлээд за аль хүртэл зохицуулж байна гэдгийг бас сайн сурвалж дээр гараагүй мэдээллээс бас оюун ханд даргаыг иргэдэд тайлбарлаж өгөөч гэдэг хүсэлт асуултыг асууя. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр 2014 онд төрөөс эмийн талаар баримтлах бодлого шинжлэн батлсан байдаг. Тэгэхээр бодлого гаргахаар бол энэнийг дагаад гардаг нэг зүйл бол эмийн эмнэлгийн хэрэгслийн тухай хууль уу бусад хуулиуд байдаг. Тэгэхээр энэ хугацаанд эрүүл мэндийн спортын яам маань энэ хуулиуд дээр ажиллаад за сая эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг шинжлэн батлууллаа. Үүнтэй холбоотой эрүүл мэндийн тухай хуулинд бас нэмэлт өөрчлөлтүүд орсон байгаа. За эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг болоос энэ бодлоготойгоо нийцүүлж өөрчлөлөд усын их хурлаар одоо хилцүүлээд явуулж байна. За үүнтэй зэрэгцээ бас дагаж мөрдөх хэд хэдэн журмууд байдаг. За мэдээж хэрэг эрүүл мэндийн спортын яам дангаараа гаргах, за бусад байгууллагатай хамтарч гаргах гэсэн ийм журмууд байдгийн. Энэ дотор эмтэй холбоотой гол асуудал байна. Монгол улсад одоо хичнээн эмийг бүртгэж байна уу? Бүртгэл. Хоёрдугаарт нь эннээс нь одоо хичнээн зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орох уу? Эндээсээ нийгмийн даатгал буюу эрүүл мэндийн даатгалаас хэдэн хувь нь одоо хөнгөлтөө явах вэ гэдэг ийм асуудал. Ингээ хөнгөлтөө явж байгаа энэ бүх зүйлс маань өнөөдөр бол манай эмийн одоо салбарын худалдаалт буюу эмийн ханган нийлүүлэх байгууллага эмийг жижиглэн борлуулах байгууллагуудаар дамжиж иргэдийн гар дээр хүрч байгаа. Нөгөө нэг зам нь бол тендерийн худалдан авалтаар эрүүл мэндийн байгууллагуудаар дамжин иргэдэд маань хүрч байгаа. Ийм хоёр замаар одоо манай эм мэн бол бусад иргэдэд хүрч явж байгаа. Монгол улсын хэмжээнд өнөөдөр бид нэг 5000 орчим эмийг бол бүртгэж авсан байна. За үүнээсээ нэг 490 эм нь бол зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд байж за одоо саяхны гарсан шийдвэрийг оролцуулаад тооцох юм бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөөр нийтдээ 354 эм маань одоо бүртгэгдэж хөнгөлтийн эмээр явж байгаа. Тэгэхээр энэ эмэнд бол оруулахдаа бид дандаа мэрэгчлэлтэнгүүд бүхэл талын оролцоог хангасан байдлаар хилцээр хилцэл одоо зөвшөлтсөл бүгдийг бол хийж аваад энэ үр дүндээ хүрд юм аа. За баярлалаа оюун хандаргаа. Тэгэхээр Хүрлбаатар захирлаас болохоор би яг манад одоо зөвхөн хүүхдийн эмэн дээр нэг антибиотик одоо өөрийнхөө жишээн дээр харахад 28,000 бодоод үзэхээр цалин одоо манай хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ маань дөнгөж саяхан 240,000 усан. Гэхдээ одоо 11-ээрээ хүүхдийн эм авч байна гэхээр ер нь манад эмийн үн олон улсын жишэг дээр ямар байд юм бэ? Сая бол жишээл Оростой ууган дээр харьцуулт хийж сурвалжлагын дээр хэлж байна. Мэдээч хэрэг улс болгоны нийгмийн даатгал төрөөс эмэн дээр ямар бодлого баримтлж байгаа гэдгээсээ өөр үйдэг баг. Тэгэхээр сүүлийн судалгаанаас ер нь таны харснаар манад эм ер нь үнэтэй байна гэж иргэдийн хэлээд байгаа саналдаа та санал нийлэх үү? За нэгдүгээр цагийн нэвтрүүлэг харлаа. Тэгээд нэг нүгөөсхөд аль бүмээ Орос дотооддоо үйлдвэрлэдэг. За Монгол улс бас дотооддоо үйлдвэрлэж байсан. Харамсалтай нь энэ үйлдвэрлэл зогссон. Би энэ үйлдвэрлэлийг явуулаасаа энэ цусны бэлтгэмлүүд бол үнэхээр Монгол улсын зайлшгүй шаардлагатай юм гэж үзэж байгаа. Энэ зайлшгүй шаардлагатай амиг дотооддоо үйлдвэрлэх асуудлыг бүр төрийн бодлогоор
дэмжээсэй гэж бодож байгаа. Тэгэхээр нэгд энэ цусны уу, цусны бүтээгдэхүүн, энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд орчин үеийн ЖМП маш их хөрөнгө шаарддаг. Энэ дээр жаахан төрийн бодлого яваасаа гэдэг. Үнтэй уялдуулаад ярихад дотооддоо үйлдвэрлэж байгаа юм бэлтгэмлүүд бол нэлээд боломжийн үнэтэй байна. Өөрөөр хэлбэл ингээд жишээлбэл одоо хамгийн сүүлийн үеийн өөрөө бол тэр макролидийн бүлгийн юм хамгийн орчин үеийн антибиотик ярьж байна л да. Тэгээд тэр антибиотик жишээлбэл 28,000 байж хахад дотооддоо үйлдвэрлэсэн нь 178,000 байх жишээтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэгдүгээр дотоодын үйлдвэрлэлийг хөгжүүлэх асуудал их чухал юм болов уу гэж байна. Нөгөө тал дээр юу гэхээр өнгө одоо 2015 оны байдлаар нэг их найд 57 тэрбум долларын бараа дэлхий дээр борлогдсон байт юм билээ. Ингээд 7 тэрбум гарын хүндээ ингээд хуваагаад үзэхээр нэг хүнд 142 долларын ногдож байгаа нэг жилд. Дэлхийн хүн ам нэг жилд гэсэн. За Монгол улсад бид нэр янз бүрийн аргачлалаар тооцож үзсэн. За энэ эмийн эрэлт хэрэгцээг судалдаг байгууллага бараг байхгүй гэж хэлж болно. Тэгээ бид нэр яг эрүүл мэндийн хамтгаа хамтраад ингээд тал талаасаа аваад үзэхэд бол Монгол жилдээ нэг 100 орчим сая долларын бэлтгэл хэрэгжилж байгаа. Тэгээ 100 орчим сая долларынхаа бэлтгэлийг 3 сая гаруй хүндээ аваагаад үзэхээр нэг хүнд нэг 30 гаруй долларын ногдож байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ маань дэлхийн дунджаас 4.5 дахин бага юм хэрэгжилж байгаа юм шиг харагдчих. Тэгэхээр энэ талаас нь аваад үзвэл монголчууд их хямдхан юм хэрэгжилдэг юм шиг харагдаад байгаа. Их бага юм хэрэгжилдэг юм шиг. Гэхдээ За баярлалаа. Эргээд таны бас хариултыг авна. Тэгэхээр сонирхолтой статистик байна. Нийт эмийн борлуулалтыг дэлхийн дунд чинь бол 1,142 доллар, Монголд бол 30 гарч ийн гэхээр яг энэ судалгаа хэрвээ энэ судалгаанд бүгд яг мэдээж хэрэг айл бүр одоо өвчтөн бүр өөр болохоор янз бүрл тусдаг ахалтаа. Гэтэл сүүлийн үеийн тоо мэдээлэл өгсөн танд бас баярлалаа. Тэгэхээр уран чимэг даргаас бол яг зохицуулалт энэ зайшгүй шаардлагатай юм гэж нэрлээд байгаа нь одоо сая сурвалжлагчид нар дурдлаа л да. Тэгэхээр тэрнээс 490 гаруй юмнээс 354-ийн гэхээр нэн шаардлагатай байгаа 354-ийн сонгоод байна уу? Эсвэл төсөв дааж байгаа ер нь юмуд л энэ жагсаалт руу ороод байна уу гэдэг дээр бас энийг яаж баталт юм? За нийт зайлшгүй шаарлагтай эмэнд бол 490 гаруй нэрээ эмнээс 354 олгож байгаа гэдэг нь зайлшгүй шаарлагтай эмийн зөвхөн ууч хэрэгэлдэг шахмал эмүүд нь 354 нэрээ эм байгаа учраас тэддгээр нь бол хөнгөлөх боломжтой. Өөрөөр хэлбэл өрхийн эмнэлэг нэгдсэн сум дүүргийн нэгдсэн эмнэлгийн 2 дугаар шатлын эмчнэрийн жороор шин даатгалын хуулиар бол жороор авах боломжтой эмийн 354 нэрээ эм байгаа. А үлдсэн эмнүүд нь бол зөвхөн эмнэлгийн нөхцөлд хэрэгэлдэг эм тариан байгаа. Энэ бол өөрөө өвчтөн эмнэлэг тэмдэгтэй эмнэлгийн тендерээр орж ирсэн эмээр эмчилгээ үйлчилгээ эмнэлгийн тусламж үйлчилгээнд аавна. А тэр одоо хүнд одоо бүх эрдэнэсчлэн бүх өвчлөл зориулсан зайшгүй шаардлагатай хамгийн түрүүнд өргөн хэрэгдэгдэг эмүүдийг бол зайшгүй шаардлагатай эмч хасалтанда бид нар дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр аль ч улс орн бол зайшгүй шаардлагатай эмч хасалт гэдэг утга учир нь өөрөө эндтэй байгаа юм. Хамгийн өргөн хэрэглэгд бүх өвчин хэрэглэдэг. А тэгвэл Монгол улсын хувьд өргөнд бол тэгвэл дэлхийн нийтийн жишгчсээ ялгаагүй зөвхөн амбулаторийн нөхцөлд тухайн өвчтөний эмчид үзүүлээд эмчийн бичсэн жороор хөнгөлттэй олгох эм шахмал за тэгээ тосон дүрхлэг арайсоол тэ гих метийн одоо амбулаторор үйлчлүүлэгчдэд зориулсан эмчийн жороор хэрэглэдэг эмнүүдийг л 354 эмийг л даатгалаас хөнгөлттэй олгоод байгаа. Бас өрхөөр дамжаад өрхийн эмчнэр бичсэн болон хөгшчүүдийн заримт одоо тий ер нь бүхэл өвчтөн зориулсан гэхдээ зөвхөн амбулаторийн нөхцөл жороор олох эмийг л хөнгөлттэй олгорч байгаа. А бусад тэр үлдсэн юмнууд эмнэлгийн нөхцөл хэрэглэгдэх тариа, ампултай, дуслын шингэн гэх зэрэг юмүүдийг бол зөвхөн эмнэлэгт л өвчтөн өөрөө эмнэлэгт хөтчил эмчлүүлэн тэр бол зөвхөн тендерээр л эм аваад эмчлүүлнэ л гэсэн үг. Эмнэлгээс өөр ер нь бол сонголтгүй байж тээ тэ тухайн эмчлүүлж байгаа эмнэлгээс л. Тэгтээ тэрнгөө эмнэлэг төвцэн чсэн мөн ялгаагүй даатгалаар бас үйлчлүүлж байгаа штэ өвчтөн маань тийм ээ. Даатгалын хөнгөлт бас эдэлж л байгаа. За баярлалаа. Тэгэхээр Баттарших цэхэрлээс бас илүү салбарынхан талаар сонирхмоор байна л дээ. Үнийн талаар ярихаар бол үзэгчд маань их сонирхолтой байдаг бол үн их вэ баг вэ гэж маргах бол мэдээж хэрэг цаана аргументууд гаргах ёстой. Манай сонгож авсан тогтолцоо бодлогоор болон өрсөлдөөн дээр энэ эмийн үн бол гарч байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр эмийн салбарт ер нь яг энэ зөвхөн тендерт оролцдог болон үйлдвэрлэдэг ер нь хідэн тоглогч тоглож байна. Зах зээл ер нь хараад үзвэл
За ер нь одоогор бол Монгол улсад амьдсан 35 эмийн үлдэр бүртгэлтэй байгаа. Монгол улсын эрүүл мэндийн амд үртгэснээр за идэвхтэй үйл ажиллагаа эндээс бол яг явуулж байгаа одоо нэг 25-6 үлдэр байх шиг байна. За энэ нэмэг үлдэрүүд бол дотоод оо үлдэрлж байгаа бүтээгдэхүүнийг бол эмийн бүтээгдэхүүн биологийн бүтээгдэхүүнийг бол бас ер нь бол бас чанартайгаар үйлдвэрлэл гаргахыг зорж байна. Сүүлийн одоо хамгийн сүүлд одоо бас 2-3 шингэний үйлдвэр бас шинээр үйлдвэрүүд бас ашиглалтанд орж байна. За тэгээд ер нь бас нэгэнт бас эмийн үнийн талаар ярьж байгаа учраас дотоод үйлдвэрлж байгаа эмийг ер нь бас яаж бүтдэг бас эмийг ер нь анх бас яаж энэ одоо ямар зардлаар хийдэг тухай бас товчхон хэлсэн дээр байна. Ер нь бол эм гэдэг бол бас нэг ганц хоёрхан жилийн хугацаанд ч юм уу ганц хоёрхан сарын хугацаанд хийчдэг юм зүйл биш. Тодорхой туршилт судалгаа эрдэм шинжилгээний үндсэлтэй одоо ийм нотлооны үндсэн дээр шинэ юм гаргаж авч дэлхийн нийтэд мөн одоо хүн амд таниулж явуулж байна. За тэгээд одоо ер нь бол шинээр юм гаргах гэдэг бол мэдээж хэрэг хамгийн наадлын хугацаа 5 жил. А энэ хугацаанд бол мэдээж хэрэг туршилт судалгаа, биологийн судалгаа, өөр бүх төрлийн судалгаанууд хийн. Энэ дээр бас эрдэмтдээ өөрсдөө бол ажилтдаг тодорхой хэмжээний лабораторийг ажилуулдаг. Бас бодис уруулж тоног төхөөрөмж маш их шаарддаг. Сүүлийн юм одоо бас өндөр хурдтай сайн тоног төхөөрөмжийг ашиглаж одоо сайн чанартай хамгийн дэлхийн нийтийн сүүлийн ганж нөлөө багтай хор нөлөө одоо багтай юм гаргаж авахын тулд энэ дээр ингээд тодорхой хэмжээний зардал гардаг. Тэгээ ер нь бол яг хүмүүс бол бас эмийг өндөр үнэтэй байна гэж ярьж байгаа нь бол бас нэг талаас энэ өндөр үгээсээ итэвхтэй цэвэр түүх хийдэг эмийн түүх хийдэг гаргаж авахд энэ их бас их зардлуудыг бас гаргадаг учраас энэ маань бас ийм өндөр үнээр бүтдэг шүү. Бас тэрийг бас ард иргэд маань бас ойлгох хэрэгтэй. А шууд ингээд одоо хийгээд гаргачих байгаа зүйл биш шүү дээ. Энэ чинь бас маш их өндөр зардлаар тоног төхөөрөмжөөр лабораториор одоо эсийн төвшин бүр амтныхаа бүр янз бүр молекулын бүх төвшинд судалж байгаа. За баярлалаа. Тэгэхээр Хүрлбаатар Захирал бас түрүүн хариулахтаа хэлсэн. За сурвалжинд гарсан эмийг бол Орсын холбооны улс өөрсдөө үйлдвэрлэдэг, Монгол улс үйлдвэрлэдэг гэсэн мөн дотоодын эм бэлтгэл бол гаднаас орж ирж байгаа эмнээс бол хэрцэнгүй хэмд байгаа гэдэг мэдээллийг өглөө. За тэгэхээр нийгмийн даатгалаас бол өмнө нь эрүүл мэндийн салбарын санхүүжилт дээр бас бид бүхэн ярилцаж байсан нүүдэл шийдэл нэвтрүүлэг. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын санхүүжилтэн дээр бас энэ эмийн англиар subsidize гэж яриад байдаг энэ эмийг улсаас хөнгөлөх, чагсаалтанд оруулах шаардлагатай байгаа бүлэгт нь хүргэх дээр бол төсөв дээр бол нэлээд том дүн суудаг баг. Тэгэхээр энэ чагсаалтыг хэр хурдан өөрчилж байна? За манад бол мэдээж хэрэг иргэний өвчлөл болон зүрх судасны гээд Монгол улс түгээмэл тохиолддог одоо одоо өвчнг бол нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн эрүүл мэндийн яамнаас мэдээж хэрэг гаргаж хилцүүлэгч хийж ордог байх гэж бодож чинь иргэд маань бас өөртөө зохион байгуулалтанд орж зарим эмийг хөнгөлж өгөөч гэдэг одоо сүүлийн үед бол тийм хөдөлгөөн бол бас их өрнөж байх шиг байна л да. Тэгэхээр та тэр энэ процессын талаар танилцуулаач бас. Үндсэндээ энд бол хоёр жагсаалтын талаар яригдаад байна. Нэгдүгээр нь нөгөө зайшгүй шаардлагатай эмийн долоодох жагсаалт гэж яригдаад байна. За эрүүл мэндийн даатгалын газар маань болохоор за хоёр жагсаалтыг үндсэндээ хоёр жагсаалтыг үндэслэж эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн өнгөлөлт үзүүлэх эмийн жагсаалт гэдэг юм аа бол гаргаж ирж байгаа. Тэ мэ? За ямар хоёр жагсаалт байдаг юм бэхээр нэгдүгээр зайшгүй шаардлагатай эмийн долоодох жагсаалт. За дээрэс нь тэр уг эмнүүд маань Монгол улсын бүртгэлд бүртгэгдсэн байх шаардлагатай. Тэ мэ? А тэгээ бүртгэлийн хугацаа нь дуусаагүй байх гэсэн. Ийм хоёр шаардлагыг ангасан нөхцөлд одоо эмийн энэ жагсаалт маань боловсрогдоод явж байгаа. За тэгээ холбогдох юмдааса санал авна. За дээрэс нь одоо тэр ийм анганы нийлүүлэх байгууллага. За бүр тэр анх шатны нэг жолох одоо эмийн сангууд энэ саныг ингээд тусгаад нийгмийн даатгалын үндсийн зөвлөлийн тогтоолоор батлуулдаг байна. За хамгийн сүүлийн жагсаалт маань болохоор за энэ оны 3 сарын 25-ны өдрийн 08 тод тогтоолоор батлагдсан байгаа. Хэдийн энэ нэмэгдсэн бэ энэ жил? За тэрний дараа нь болохоор сая эхлээ 5 сарын 17-нд за зайлшгүй шаардлагатай долоодох жагсаалт нэмэлт өөрчлөлт орсонтой холбогдуулаад за 20 төрлийн одоо эмийнх нь одоо тун хэмжээ хэлбэр нь өөрчлөгдсөн учраас 08 дугаар тогтоолоо өөрчлөх, нэмж өөрчлөх ингээ зайлшгүй шаардлагатай гарсан. За яг одоогийн одоо яг эцсийн жагсаалт бол буюу 018 дугаар жагсаалтад маань нийтдээ 18 бүлгийн за 180 гаруй олон улсын нэршлийн за нэг 800 хэлбэрийн одоо ийм орсон баг. За хөнгөлтийн хувь хэмжээ 40-80%. За баярлалаа. Тэгэхээр өвчтөн нийгмийн төлөөллийн зөвлөлийн гүйцэтгэх захирлын их төвшин өнөөдөр бас бидэнтэй
тогтцоог байгаа. За танаа төрөмс байгууллага бол ийм үнэтэй байгаа. За зарим хүнд өвчтөө өвчтнүүд маань одоо хямд найдвартай эмд хүрч чадахгүй байгаагаас болж байгуулагдсан гэж бид ойлгосон. Тэгэхээр яг ямар ийм өвчлөл төр манай Монгол улсад байгаа ийм үнэтэй байна гэдэг дээр та нарын хийсэн юу нэг ажиглалт судалгаанаасаа та бас танилцуулаач. А ер нь бол биднес эхлээд илэгний өвчтэй улсууд зохион байгуулалтанд орсон. А ер нь бол илэгний гэдэг эрхтэн маань 5 цул 6 сав эрхтний хаан гэд илэгний асуудал нь бусад өвчнүүд эрхтнүүдтэй маш их нөлөөлдөг гэд. Тэгээ яг 15 оны 2 дугаар сараас хойш зохион байгуулалтанд жил гарга ажиллаж байна л да. А энэ хугацаанд эрүүл мэндийн яам, нийгмийн даатгалын газар, эрүүл мэндийн даатгалын газар, үндэсний зөвлөл, хүний эрхийн комисс, улсын хурлын өргөтлийн байнгын хороо, аврын эцэст нь цагаан хэргийн шүүх гээд яваагүй газар алгаа. Тэгээд яг тийм газруудаар яваад байна. Уу яг асуудлаа шийдвүүлэх гээд яваад байна л да. Уг нь энэ эми үнэн дээр бол төрийн оролцоо хуулиар байна. Тухайлбал төрөөс баримтлах эмийн талаар баримтлах бодлого гэдэг энэ баримт бичиг байна л да. Энэ баримт бичгийн 8.2.3 гэдэг. Энэ заалтанд бол засгийн газраас зайлшгүй шаарлалтад эмийн үнийн дээд хязгаарыг тогтооно гэдэг. Өөрөөр хэлбэл ягаад заавал тэр зайлшгүй шаарлалтад эмийн жагсаалт гэж гаргаад байгаа юм гэхээр бас түгээлт, хангамж, үн, хүртээмж гэдэг ингээд олон талын асуудлуудыг нь зохицуулах гэдэг нь шүү дээ төрөөс. Тийм ч учраас энэ зайлшгүй шаардлагатай гэдэг жагсаалтыг гаргаж байна гэж би ойлгож байгаа бид. А ингээд дээрэс нь нэмээд даатгал одоо олон жил төлөвлөсөнөө. Үнийгээ бас ашиглая гэд. Энэ хоёр зарчмаар яваад төрийн оролцоонуудыг бүгдийн судлаад үзэхэд бол эргцүүлэн бүрчгөрөнтүүдийнхээ хувьд бол хангалттай байна. А харин хэрэгжих шатанда маш их алдаатай байдгийн байна. Энийгээ засаач ийм гэдэг үүднээс санал санаачлууд гараад жил гаруй явсны эцэст шүүхэд очтуулсан л та. Аа тэгтээ баярлалаа. Тэгэхээр эргээд яг хаана очиод одоо төр иргэдийнхээ өсөлтийг сонсохгүй байна яг үндсэлттэй байна уу гэдгийг бид бас цэвсэрлэгааны дараа ярилцах боломж олдно ах гэж бодож байна. Мэдээж яамныхан бас хариулах байх. Олон төрлийн суулга бас ийм чиглэлээр ажиллаж иргэдийн эрүүл мэндийн одоо өөрийнхөө эмчилгээнд хэрэгтэй эн бэлтгэлийг авах төр санхүүгийн боломжоор хангах гэж ер нь ажилладаг байх гэж бодож байна. Тэгэхээр нүүл шийдэл нэвтрүүлэг эсвэл хуцааны сурчлагын дараа эргээ үргэлжлүүлнэ. Нүүл шийдэл нэвтрүүлэг даваа гаргийг үч эмийн үн ба иргэдийн итэвч сэдвээр ярилцж байна. За бид сая сурлахаас өмнө бас яам нийгмийн даатгалын ерөнхий газар болон иргэдийн төлөөлөл мөн за эм үйлдвэрлэгч, эм нийлүүлэгч, хангамж нийлүүлэгч компаниудын төлөөллөс ерөнхий асуудлаа нээж бид бас ярилцлаа. Тэгэхээр эмийн үн сая хиллээлтэй бүх төвшөндөө ингээд зарим нэн шаардлагатай байгаа юмнэр бол иргэд зохион байгуулалтанд ороод жагсаалт руу оруулах гэдэг нэ. Тэгэхээр төсөв дийлэхгүй байх юм уу тийм тохиолдол. Хүн бүх имийг төрөөс аваад эхлэх юм бол мэдээж хэрэг зах зээлээ хүмээ чинь тий. Тэгэхээр яг энэ балансыг юу юм яаж барьж ажилт юм бэ? Одоо ирэх барьж байгаа нам нь одоо либерал уу баг барууны юу зүүн юу гэдгээс шалтгаалдаг уу эсвэл одоо яг цэвэр үндслэл өвчнүүдийнхаа тоон дээр сүйрлж гаргадаг уу энэ талаар та танилцуулж. Тэгэхээр эмийн үнийг ярихаар энэ бол бас нэлээ өргөн хүрээний асуудал байдаг. Яа тэгэхээр 2000 одоо ер нь эрүүл мэндийн салбар энэ зах зээлийн систем рүү шилжиж орсон гэж ярьдаг бид нэг 1990-ад он тийм ээ. Энэ оноос хойш ингээд аваад үзэхээр эрүүл мэндийн салбар бүхэлдээ зах зээлд орсноог бол ороогүй юм. Яа тэгэхээр тухайн үеийн одоо бүхий л сонгуулиудад бол хүмүүнлэг үн төлбөргүй эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг л одоо хүн ардаа үзүүлнэ гэдэг энэ гол зарчим маань бол явж ирсэн. Энэ бол буруу биш л дээ. А энэний цаатал дээр үн төлбөргүй байна гэдэг энэ үгний утга агуулга нь ямараар илэрхийлэгдэх вэ гэдэг бас их асуудал болж байгаа. Учир нь юу гэхээр одоо зүгээр ингээд үнийн судалгааг ингээд хид хэдийн янзаар хийж үтсэн байдаг. 2011 онд хийсэн нэг судалгаагаар нийт ядуу өрхүүд дотор ингээд та одоо эрүүл мэндийн чиглэлээр зарцуулж байгаа нийт зардлын чинь хідэн хувь нь эмэн зарцуулагдаж байна гэхэд бараг 90 гаруй хувь нь зөвхөн эмийн үнэн зарцуулагдсан байдаг.
Агтаал 2012 онд бид нар дунд орлоготой иргэдэд хийсэн Дэлхийн банкны судалгаа байдаг. А энэ судалгаагаар аваад үзэхээр манай одоо нийт иргэдийн одоо дунд орлоготой иргэд одоо хэрвээ 1.1 сая төгрөгийг одоо ингээд жилдээ эрүүл мэндэд зарцуулах юм бол ядуурлт хүргэнэ гэсэн ийм тооцоо байдаг. За 13 онд эрүүл мэндийн спортын яам маань энэ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аргачлал хийсэн судалгаагаар аваад үзэхээр манад эмийн үн ямар байдлаар нэмэгдсэн байна гэхээр 1.5-аас 6.4 нь олон улсын жижиг үннээс илүү байна гэсэн ийм судалгаа байдаг. Ингээд аваад үзэхээр ийм их үнэтэй. А гэтэл нөгөө талаасаа аваад үзэхээр бидний өвчлөл яаж өөрчлөгдсөн юм бэ? Өвчлөлийн нийт бүтц бол бүхэлдээ сүүлийн 10 жилдээ бол өөрчлөгдөв. Хэрвээ осл гэмтлийн өвчлөлийг л эс тооцвол бусад нь бол яг ердийн одоо бүтц хэвлэлээр хэвийн шин чанараараа явж байгаа. Тэгэхээр бид эргээд эмийн үн гэдэг маань ямар байна вэ гэдгийг бодох цаг бол аль хэдийн болсон гэдэг нь энэ бүх судалгаануудаас харагдчихжээ. За баярлалаа. Тэгэхээр иргэд бол энэ сэдвийг манай эрдэгцэд захиалсан байгаа. За нэг иргэн жишээ хэлж байсан. За яг 4-5 төрлийн эмийг одоо хотын төвийн эмийн сангуудаас авахулан бөмбөр дээрээс одоо бөөний ханган нийлүүлэлтээс авахар бол маш одоо өндөр дүнгийн 180 мянган дүнтэй байсан бол 120 болж буурч ийна ч гэдэм юм. Тэгэхээр сайн санс суулга дээр бас иргэд маань харилцан адилгүй байдаг гэд хэлээд байна. Тэгэхээр хөрлөөтер захирлаас зах зээл бол зарим зүйлийг шийдэж чадсан, зарим зүйлийг бол нийгмийн асуудлыг мэдээж шийдэж чадахгүй. Тэгэхээр хангалттай өрсөлдөөн байна гэж та үзэж байна. Мэдээж хэрэг манай хажуутлын эмийн санд хүүхдийн маань одоо хүүхд ханиадны сироп үнэтэй байх юм бол би ханган нийлүүлэлт рүү явдаг ч юм уу. Тэгэхээр ийм байдлаар зөвцүүлэгдэж чадчихаа болов. Тэгэхээр би төрүүчийн нэг яриага дуусгачих гэж бодчих. Нэгдүгээр эмийн үн яагаад өндөр үнэтэй байна вэ? Сүүлийн жилүүд тэгэхээр энэ долларын ханш мэн одоо 4-5 жилийн дотор 1200-аас 2000 боллоо штэ. Энийг энэ үнийн өсөлттэй харьцуулж үзсэн үү гэдгийг бас анхаарч үзээсэй гэж бодож байна. Яагаад вэхээр монголчууд нийт хэрэглэж байгаа юмныхаа 80 орчим хувь нь гадаадаас авдаг. Тэгэхээр гадаадын импортлж байгаа эмийн үн өссөн байноу, дотоод үйлдвэрлэж байгаа эмийн үн өссөн байноу гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй юм байна. Хоёрдугаар тоо хэмжээнээс их хамаардаг. 100 сая хүн авч байгаа жишээлбэл Оросын холбооны улсын нэг эмийг Монголын эмтэй харьцуулах юм бол Оросын холбооны улс 100 сая хүнд нэг эмийг авахд Монгол 3 сая хүнд авч байгаа. Тэгээд тэр 3 сая хүнд авч байгаа эмийн 46 эм ханган нийлүүлэх байгууллага зарим тохиолдолд авч байгаа. Тэгэхээр ийм баг хэмжээтэй авахар одоо манай монголчууд чинь зах зээлд орчихсон мэдж байгаа. 100 мянгыг авах, 30 мянгыг авах хоёрол шалгуур. Хоёр өөр үнэтэй байдаг. Тэгээд энэс их амарч байна. Нөгөө тал дээр тээврийн асуудал байна. Ихэнх кемиг бол одоо Оросын холбооны улсаас бид нэг 20 орчим үеийн авч байгаа. Хятадаас нэг 15, бусдын дандаа гадаадаас авч байгаа. Тэгээд эм өөрөө овор багтаа гэдэг утгаар дандаа онгоцоор авдаг. Тэр онгоцны зардлыг тооцож үзэж гэнэ үү гэдэг асуудал бас бодогдоод ирж байгаа. За нөгөө тал дээр би үн бүрдэлтэй нэг бодож үзлээ. Тэгэхээр ихэнх консулудад хил гайлын татвар 10-20% байдсан юм байна. За Монголд 15% байгаа. Тэгэхээр энэ бол бивс боломжийн гэж үзэж байна. За дараа нь юу гэхээр бөөний үн байгаа. Тэгэхээр эм ханган нийлүүлэх байгууллагуудын үн бол дунджаар нэг гадаадд 5 орчим хувь нэмэгддэг юм байна. За Монголд 10 орчим хувь нэмэгдэж байгаа. Яагаад гэхээр эм ханган нийлүүлэх байгууллага дэндүү олон жоохон эм зардаг учраас нөгөө ерөнхий зардал нь байрны түрээстэй хүнийхээ цалиндаа бүх юмдаа тооцоод үзэхээр өндөр болоод ирж байгаа. Тэгэхээр Монголын ихэнх хэм манган нийлүүлэх байгууллагууд жижиг учраас тэр үн өсөж байгаа. За дараачийнх нь юм дээр үхэхээр эмийн сангууд байгаа. Эмийн сангууд үхэхээр гадаад дунджаар нэг 15% нэмж байгаа. За манай эмийн сангууд дунджаар 25-30% нэмж байгаа. Энэ мосыг биш Монголын хэмжээний юм ярьж байгаа. Тэгэхээр Монголын эмийн сангууд дэндүү олон дэндүү жижиг учраас нөгөө борлуулалт багтаа. Тэгэхээр зардлаа нөхөхийн тулд 25-30% гэсэн ийм ялгаа гарч байгаа. Төрөө ярьсан бөөний үн жижиглэнгийн үн хоёрын хооронд зөрөө байна гэж. Энэ хооронд 30% зөрөө байна. Бид нэр энэ хувийг багасгахыг маш их тэмцэж байгаа. Эмийн сан дотроо бид нэр 70-80% нь өөр төрлийн бараа тавиад борлуулж байгаа шүү дээ. Хоос айхны бараа, ариун цэврийн бараа мэтчилэн тий. Бүгдээрээ 22 минуттаа бас багтаж хариулах ёстой. Гэхдээ маш их том мэдээллийг бас 2 минутын дотор багтаагаад бидэнд хэллээ. Тэгэхээр гаднаас 80% нь манай ийм хамааралтай байна. За бид нэр өмнө нь мэдээс уруулах хийж хахад англи болон орос тайлбартай эмийг Монголд бүртгэж авах одоо зөвшөөрдгөө, бараг материал бүрдүүлэлтэнд оруулдгаа гэж би мэдээ хийжсэн аа.
санаж байна. Тэгэхээр яамнаас одоо уран чимэг даргаас яг саяын хилсэн хүчин зүйлүүд бол мэдээж хэрэг үнэнд нөлөөлнө. Гаднаас хэрвээ 80% авч байгаа бол доллар өссөн, за дээрээс нь тээврийн зардал өссөн ч гэдэг юм уу. За мөн жижиглэнгээр авч байна гэдэг ингээд зах зээл талаасаа бол иймэрхүү зүйлүүд тайлбар нь 30% гэдэг бол тухайн иргэний гомдол бол шууд гарч ирж байна л да. 120 мянган юм 180 өөр юм сан 180 байсан гэхээр 25-аас 35% ашиг хийдэг бизнес ашиг биш зар тийм зарлаг гаргадаг бизнес юм байна гэж ойлголоо. Тэгэхээр эми үнэ тооцож үзэхдээ сүүлийн 11 12 одоо сүүлд хийсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аргачлал 3 өөр аргачлал тайлж байна. Эхнийх нь бараг санал асуулгах шиг юм бас хэлж байна. Санал асуулгаар явуулбал хүн би хамаг мөнгөө эмэнд өгж юм л гэж хэлнэ л дээ. Ерөнхийдөө жилд 45 дугаар хийж байгаа болохоор бас санал асуулга яаж гардгийг бол бас жоохон хантаа байгаа юм. Тэгэхээр тэрийг танаас сонирхъя. Үнэ яам судалж үзэхдээ эдгээр инфляци энэ зүйлийг тооцож үздэг үү? За төрөөс эмийн талаар өрнөлтөх бодлогот бол өнөөдөр бол эмчлэгийн өндөр өтөвтэй аюултгүй эмийг хүн өөрөө сонголтоор хэрэглэх энэ боломжийг нь саяын төрөөс эмийн талаар шинжилсэн энэ бодлого тусарч өгсөн. А тэгэхээр хүн өөрөө эмийн сангаас ороод одоо оригинал эмээ авах уу, генерик эмээ авах уу? Өнөөдөр яг одоо эм бол хоёр анзын үнэтэй өөр өөр үнэтэй байна гэдэг би бас нэг үнд талаас нь бас нэмж тайлбарлахад оригинал эм гэдэг маань өөрөө шин эмийг зохион бүтээхэд бол маш олон жил олон эрдэмтдийн судалгаа шинжилгээний үр дүнд гарсан учраас энэ юм маань өөрөө өндөр үнэтэй. Өөрөөр хэлбэл тэр судалгаа шинжилгээний үн шин гэсэн учраас өндөр үнэтэй гарч байгаа. А тэгвэл генерик юм гэдэг маань тухайн шин юм маань бол өөрийнхөө тэр саяын олон жилийн судалгаа шинжилгээнийхээ үнийг олж авсны дараа үртэмжийг нь сайжруулахын тулд ихсэхийн тулд генерик болгоод одоо үйлдвэр бусад үйлдвэрлэгдэд лиценцээ худалдаад тэр бусад одоо үйлдвэрлэгч нар нь тэр имийг олон үйлдвэрлж байгаа учраас үн нь буурч ингээд генерик имийн хувьд бол үн харьцангуй хэмжээтэй бол генерик гэдгийг монголчлуул арай хүчин чадал ерөнхий нэршлийн юм гэсэн үг. Ерөнхий нэршлийн өөрөөр хэлбэл олон улсын нэршлэр одоо нэрлэгдэг юм хэлдэг. Энэ олон улсын нэршлийн юм бол хамгийн олон өвчин хүн хамгийн түрүүнд одоо хэрэглэх энэ юмнууд бол өөрөө олон улсын нэршлэрээ генерик юмд ордог. Тэгээд үртэмжийг нь ихсэхийн тулд олон үйлдвэрлж байгаа учраас өрсөлдөөнөөрөө үн нь буурч байгаа. А ингээд энэ эми үн ялгаатай байна гэдэг чинь бол энэндээ байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн яам бол одоо эмзэн салбар бол эм хангамжийн салбар бол 100% хувь шилцсэн хувийн хөвшлийн одоо салбар учраас энэ импортын болон үндэсний эми үйлдвэрлэгч нар маань бол импортын эм бол тээвэр, хил, гайл тийм ээ нөөтө нэмээд төрөн төрлө төр ергэлжчихсэн үн өндөр байна. А үндэсний үйлдвэрлэгч бол өөрөө тэр тээвэр нь хасагдаад одоо тэр юу хил гайл нь хасагдаад зөвхөн нөөтө яагаад нэмэт зарж байгаа болохоор харьцангуй хямд үнэтэй байгаа. Тэгэхээр өнөөдөр төр бол өнөөдөр эмийн талаар төрөөс нэрлэх бодлого эмийнхаа хуйланд бол зайшгүй шаарлалттай эмийнхаа үнийг нь дэд хязгаарыг л тогтоод. Тэрөөс оригинал эмийн үнийг цэцэлд оруулахгүй. За тэр хүн өөрөө сонголтоо хийнэ. Тий би оригинал эмээ авах уу, шинэ эмээ авах уу, генерик эмээ авах уу гэдэг нь тэр хүний сонголт учраас төр бол зөвхөн одоо зайшгүй шаарлалттай эмийнхаа үнийг л дээд хязгаарыг тодорхойлж байна. За баярлалаа. Тэгэхээр нүүдэл шийдэл төлхөр үгийг ашиглаад манай үзэгчд маань бас өөрсдөндөө тулгарсан кейс шийдэл мөн одоо зовлон хуваалцах боломжтой байдаг. Тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар зайлшгүй шаардлагатай эмийг бөөнөөр нь тэдний худалдан авах механизмаар авах боломж байдаг гэж миний нэрийг битээ дурдаараа гэж нэг хэрэглэгч Twitter хэрэглэгч бас хэлж байна. Сонирхолтой санал өн энэ салбарт ажилладаг хүн байх гэж найдаж байна. Тэгэхээр эргээд 50 ус фарм эмийн үйлдвэрийн захирал Батуршихус бас саяын хэлсэн дээр эмийн салбарыг одоо би ерөнхийдөө саяын мэдээлэлээр дүгнүүл манай эрүүл мэндийн салбар бол бүрэн зах зээлийн зарчимд шилжээгүй 25 жилийн хугацаанд. За им бол сүүлийн 10 жилийн хугацаанд одоо бол яг хувьд шилжсэн байгаа гэдгийг бас хэлж байна те. Тэгэхээр Хөрлөөтер захирал хэллээ. Олон ийм ханган нийлүүлэгч очоод баг тоогоор юм авж гин. За энэ дэр валютын үн орж гин. Дотоодын үйлдвэрлэл баг байна гэхээр имийн бизнес тэгэхээр энэ зовлонгуудыг харахаар ашиг багтай бизнес юм шиг харагдаад байдаг. За эдийн засгийн хямралтай байгаа үе зүгээр ингийн иргэний нүдээр ингээ гараад ажиглалт хийхээр энийн сангуудын тоо олшроод доторх үйлчилгээ нь илүү сайжраад байх шиг хүн альва нэг бизнес сайн байж болно л доо тэр бол муу юм биш зах зээлийн эдийн засгийг сонгосон нэгэнд гэтээ тэгж харагдаад идэг ийм
хүнс одоо арх тамхи хизэж одоо хямралд өртдөггүй гэж хэлээд байдаг. Энтэй та санал нийлв. За яг би энэ салбарын зах зээл ямар байна л гэсэн, ашиг ямар байна л гэсэн асуулт ерөөхдөө. За бас зүс үтгийг хүндэж байна. Тэгээ ер нь бол сүүлийн үед бол эми үйлдвэрлэл бол мэдээч хэрэг бас тодорхой хэмжээнд бол ахиж маш өндөр байгаа. А гэвч бидэнд бас хүндрэл бэрхшээл бол мэдээч хэрэг байна. Энэ хүндрэл бэрхшээлийг бид өөрсдөө бас даван туулахыг өөрсдийн хүчээр бас даван туулахыг хийж гээд төрөөс бас дэмжлэг тусцаа бол бага байгаа нь үнэн. А бид бол хамгийн сүүлийн юм бас орчин үеийн стандарт нийцсэн эми үйлдвэрлэлд одоо хамгийн сайн чанарын эмийг үйлдвэрлэх юм зорилготой бас ажиллаж байна. А ер нь бол бас шинээр өгөөс эми үйлдвэрлэлийг бол үйлдвэрлээд дотооддоо нийлүүлэхэд бол биднэрт бол хамгийн их хүндрэлтэй юмнууд бол мэдээж хэрэг бас том төхөөрөмжийн татвар бас гайл байна. А том төхөөрөмж бол одоо бол бас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төслөөр бас хөнгөлөгдсөн байгаа. Ер нь бол эмийг үйлдвэрлэхэд хамгийн гол юм том төхөөрөмж. За үйлдвэрлэлд ажиллаж байгаа ажилтан бас үйлдвэрлэлийн байр үүдэг. Тэгэхээр ер нь бол бас арх тамхи одоо спиртийн үйлдвэрлэл гэж ярьж байна л да. За арх тамхи спиртийн үйлдвэрлэл бол бас чиглэл нь бас арай өөр чиглэлээр явагдаад бас систем арай өөр баг. Гэхдээ ер нь бол эми үйлдвэрлэл бол эрүүл мэндийн системийн үйлдвэрлэл ерөөсөө хоцрогдсон. А арх тамхи төр ундаа төр пиамны одоо яг технологи энд бол одоо би зөвхөн жишээ болгож хэлсэн хамгийн сүүлийн үеийн төвшин дээр явж байгаа байхгүй. Тэгэхэд Монголын төр үйлдвэрлэж исэн за 70-ийн оны одоо үйлдвэрлэж исэн үрлэн эм витамин С маск рибин үүсгэдэг байдаг шүү. Тэр юм одоо хүртэл бас л хуучин хэлбэрээр байна. Тэгээ бид нус бас энийг бас цааш нахаад хөгжүүлэхин төлөө, ахаад өөрчлөхин төлөө эми үйлдвэрлэлийн бас шинэ шатанд бас хавьчихын төлөө бас бүгдээрээ үйлдвэрлэх манай дотоод үйлдвэрлэх бас ажиллаж байна. Бас эхнээсээ үр дүн гарч байгаа. Монголд бас шинээр бас эмүүд бүртгэж байна. Бас ололттой талууд бас нэлээд байна. Тийм. Инх төвшин захирлаас болон яамны хамт олноос одоо яг хэрэглэгчийн эрхийг Монголд эм хэрвээ хөгжүүлж гисэн юм бол тэг хин хамгаалаад байна. Мэдээж хэрэг хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах за шударга өрсөлдөөн гэдэг Монгол төрийн агентлагууд байдаг. А тэд нар ажлаа сайн хийхгүй байгаа болохоор энэ төрийн бас байгууллагууд бас энэ хөдөлгөөнүүд үүсэж байна гэж та үзэж болох уу? Танаа төрийн бас байгууллага дээр бас 7 хоног болгон цуглаад өвчтнүүдийн зовлон жаргалыг сонсоод гарч хийдлүүдээ ярдгаа гэж байсан. Ингэ зөвхөн байгуултанд орох уусан орж байна гэхээр хэрэглэгчийн эрх хөндөгдөд байна гэж үзэж байна уу? Та нар зохицуулт талтай байна уу? Зах зээл талтай байна гэж хараад байна. Зөвхөн одоо таны хувийн бодол шүү дээ. Бол манай энэ эрх зүйн баримт бичгүүдээр бол зохицуулт асуудлын нь бол сайхан шийдэд өгцөн байна. Аа. А энэ зохицуултыг бол хэрэгжүүлэх шатндаа бол алдаа гараад байна. Аа. Гэж харж байгаа нэг талаас. А нөгөө талаас бол бас манай төрийнхэн ингэж яриад байгаа л та. Энэ зах зээлийн системээр явна гэж. Аа. Гэтэл зах зээлийн системээр бус төрийн зохицуултаар явуулнаа бас гэдэг. Зайшгүй шалтгаантай гэж тусгай онцлог зүйлд засаалт гаргаад байна шүү дээ. Нэг талаас. А нөгөө талаас бол үнийн дээд хязгаарыг тогтооноо. Хүртээмжийн сайжруулнаа гэд ингээд байна. Тэгээд үүнтэй холбогдуулаад ерөөсөө маш олон ингээд асуудлуудыг тавьдсан байна. Үүнийг нэг жишээ бол эмэн дээр ярихад им зах зээлийн системээр явчихад юм байж. Бензин шатхуун зах зээлийн системээр явчихаа юу? Явж байгаа. Төрийн зохицуулт байна уу? Байна. Дээд хязгаарынх нь бариад байна уу? Бариад байна. А нөө өрчим хүч тийм үү? Аа. Бүх талын юмнуудыг бол төрийн зохицуулт бол тодорхой зайлшгүй шаардлагатай асуудлууд дээр бол зохицуултаа хийдэг хийсэлц байгаа эрх зүйн бичгүүрнүүд нь чангалттай байна. Аа. А үүнийг хэрэгжүүлэх шатндаа л асуудлыг завхруулаад байна аа. Гэж л бид хараад энэ өвчтнүүд цуглаад шийдэл галтсуудаа яриад энэ одоо чинь эрх зүйн баримт бичгүүд дээр бол ерөөсөө цанхлан тохиолдох өвчнийх гээд а мөн санхүүгийн дарамт үүсгэж болохгүй гэсгээд а мөн ядуу эмзэг бүлгийнхэн гээд даатгалд хамааруулах гээд тийм үү гэвэн гээд нэр төрөл толноор хэлбэр болгоноор зөвшөөрөлөд өгсөн байгаа хөөхгүй. Гэтэл энэ маань өөрийн зах зээлийн систем юм а гээд энэ нэг цаасан дээр бичигдсэн энэ хуйлаа үүсгэж яриад байгаа. Одоо өвч өвч цахилгааны иргэний шүүхэд хандхад хүргэсэн. Нэг талаас а нөгөө талаас бол ерөөсөө цаасан дээр бичигдсэн бас одоо эрүүл мэндийн даатгалын хөнгөлт үзүүлэх чагсалтан дээр ороод үнийн дээд хязгаар мазгаар гэдээ бүх юм тавигдсан хэрнээ амьдрал дээр хоёр дахь үнэтэй юм сонголт. Жишээлбэл ямар юм дээр вэ? Одоо тухайлбал одоо би өөрийнхөө юм уудаг юм дээр байна л та. Хилабиверин гэж C вирус эсрэг эмчилгээний. Эрүүл мэндийн даатгалын хамгийн сүүлийн
Тэг 3 сарын 25-ны тогтоолоор үнийн дээд хязгаар нь 43,500 гэдэг тодсон. Та хэдэн дөрвөр авсан? Би 80,000 авсан. 80,000 авсан. За баярлалаа. Тэгэхээр өөрийнхөө бас яг өөр дээрээ жишээ татаж иймийн яг зарим зөвцөлт маань хэрэгжихгүй байна гэдгийг бас нотолж өгч байгаад баярлалаа. Тэгэхээр нийгмийн дадхлын ерөнхий газраас баяр бол даргаас ингээ гондолтой иргэд бас байгаад байдаг. За илэгний С вирусийн эсрэг юм бол Монгол улсад бас сая сүүлийн хамгийн сайн жишээнүүдийн нэг юм болов уу гэж одоо манай редакц энэ имийг яг батлагдах хүртэл бид ажилласан болохоор нэгэн сайн мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр Англи, Америк, бусад өвжилтэй орнуудад бол 80,000 долларын үнэтэй байгаа имийг Монголд бол одоо хямдхан авахаар манад ингээд зарим нэн шаардлагатай им нь бол орж ирээд хөнгөлтөө байх шиг байгаа. За яг 900 доллар үнэтэй байж магадгүй. Гэхдээ тухайн улс зарагдж байгаас бол хамаагүй хямдхан харагддаг. Тэгэхээр ягаад энэ зөвхөлтүүд бас хэрэгжилт муутай байд юм болоо танахаас гаргаж байгаа чагсаалтыг бол одоо иргэд бол танахаас гарч байгаа энэ бичиг баримт бол иргэдийн хувьд бол маш чухал хэрэгцээтэй мэдээлэл байдаг. Ягаад гэвэл шууд төрөвчтэй өрхийн зарлагтай холбоотой. Тэгэхээр хэрэгжилтэн дээр ер нь хаанах хяналт тавьж яваад бид түрүүний чагсаалттай холбоотой бас нэг нэмэлт тодруулахын хэрэгтэй болов уу гэж бодсон тийм ээ. За манайх дээр бол нийт 180 олон улсын иршил түрүүний жанр гэж яриад байдаг тийм ээ. За олон улсын нэршлийн 800 хэлбэрийн юм орсон. За 800 хэлбэр гэдгийг бид нараа юу гэж ойлгох вэ гэхээр нөгөө худалдааны нэршлийн юмнууд маань тэм дотор явж байгаа. Тэ мэ хайрцангуу үнэн ондоо тийм ээ өндөр үнэтэй ч авчихжээ тийм хямдч байж байгаа жишээ тийм. За эрүүл эмийн сан одоо эрүүлэндийн даатгалаар даатгалын сангаас эмийн үнийн хөнгөлөлт үзүүлдэг эмийн сан маань болохоор энэхүү жагсаалтыг даатгуулагчд иргэдэд ил тод харагцуулах газар байрлуулах ёстой. Энийг бол гэрээ гэрээ хэлэгдсэн байдаг. Тэгмээ одоо энэ маань болохоор яах ёстой юм бэ гэхээр нөгөө даатгуулагч маань өөрөө тэр жагсаалтыг хараад үзээд тийм ээ жагсаалтаа танилцаа. А яг уу имийн санч буюу одоо бол тодорхой мэдээллийг бол өгнө тийм ээ. Одоо энэ имийг яаж уух ёстой юм? Тэр зөвлөмжөө бол өгнө. За хүн маань иргэн маань өөрөө очиод өөрийнхөө санхүүгийн боломжид нийцсэн имийг худалдаж авах. Ийм боломжтой. За дээрэс нь энэхүү жагсаалтаар имийн үнийн дээд хязгаар гэдэг имийг бас тавиад өгсөн баг. Энэ бол зөвхөний компани одоо имийн үнээс шалтгаалсан биш бус компаниудтай. Ингээд өвсөлцлийн үзэн дээр хийгдсэн. Ийм имийн үнийн дээд хязгаар гэж байна. Аа тэр гэрээгээрээ болон хуулиараа ч гэсэн тэр имийн үнийн дээд хязгаар гэдэг имийг зөрчихгүй шүү гэсэн үүргээ арил зүгэлж байгаа. Сайн ингээд тэн зөрчсөн биш таа нэг удаа гаргаж болох. Ийм тохиолдолд бол за нийслэлийн их бол манай эрдэнэдийн даатгалын газар тийм ээ. Энэ имийн сан чинь гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байна. За орон нутгтаа болохоор эрүүлэндийн даатгалынхаа албад манай нийгмийн даатгалын хэлтс болгоны дэргэд бол эрүүлэндийн даатгалын алба байгаа. За тэнгийн хариуцсан үедээ холбогдоод энэ асуудлаа шийдвэрлэх боломжтой. Та тэр юу байгаа юм л даатгалтай юм ингээд жил болгон өсөж байгаа. Үнийн дүнгээр нэр төрлөөр. Гэхдээ даатгалын өөрийнх нь чадвах тэрийг дийлэхгүй байна. Өөрөөр хэлбэл Монголд одоо байгаа имийн сангийн ер нь 10-20% л даатгалтай имээр үйлчлж байгаа шүү дээ. Яагаад гэхээр бүгдээрэнд нөх тийм чадах байхгүй, санхүүгийн чадах байхгүй. Тэгээд ард түмэнд болохоор бид нэр даатгалтай имээр үйлчлэнэ гэждэг. Нөгөө даатгалтай имээр үйлчлэх имийн сангийнхан тооцоо тэр байтугай даатгалтай имээр үйлчлсэн газар нөгөө хямдралтай үнээр үйлчлсэн газар имийнхээ үнийг тухай бүр авчдаггүй. Яагаад гэхээр нөгөө улс тэрийг дааж дийлэхгүй шүү дээ. Төсөв дийлэхгүй. Төсөв дийлэхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр төр маань их сайх юм өсөж байгаа. Бид нэр сайх юм өсөж байгаа. Бид нэр ард түмний нэг үнтэй юмэр үйлчлэв. Гэтэл нөгөө даатгалын систем нь хөгжөөгүй. Даатгалын системийн өөрийнх нь санхүүгийн чадвар хөрөхгүй болохоор бид нэр ингээд хөнгөлтөө өгчдөг. Жилийн дараагаар авна, хагас жилийн дараагаар авна. А зарим эмийн сангууд бол тэр даатгалтай юмар үйлчлэх эрх олдохгүй. Энтэй бас их хөдөлж байгаа юм. Жохон эсрэг байсуултаа байна л да. Манай тэр даатгалын сангийн мөнгө хөрөхгүй байгаа юм гэж. Энэ бол манай энэ нийгмийн даатгалын ерөнхий газрын гаргадаг зил болон өмнө тайлангаас авсан мэдээ байхгүй. Орлого, зарлах үлдэгдэл. Зөвхөн сүүлийн 5 жилийн үлдэгдэл 281.4 төгрөг.
Эрүүл мэндийн даатгалын санг үлдээдэл шүү. Аа за. 5 сан байгаа гэж яг хэлж байна тий. Гүг зөвхөн эрүүл мэндийн даатгалын санг. Гэхдээ зөвхөн эмд бас орно гэсэн үг биш байхaltaа тий. Энэ үлдээдэл нь багхгүй. Залцуулаад үлдсэн. Орлогоосоо зарлаа хасаад үлдсэн мөнгөний л хэмжээ. Үүнд нь хүү тооцоогүй одоо байгаа мөнгөний нөөцийн тооцоогүй багхгүй. Ийм үлдээдэлтэй үед юм бол одоо манай улсын сам маань менежмент муутай байна уу гэдэг асуулт гар гарч ирээд байна л та. Өөр зүйл зарцуулчихсан. Эрүүлмийн даатгалын сангийн хөрөнгийн маань болохоор бид нар өөрсдөө мэдээ зарцуулчихдаг юм шиг тийм ээ. Энэ маань одоо хууль ярьж байгаа. Тийм төсвийн тухай хууль ярьж байгаа. Нийгмийн даатгалын сангийн төсвийн тухай хууль гэдэг юм ярьж байгаа. Улсын их хурлаас жил болгон баталдаг. Тэгмээ төлөвлөгөөг маань одоо эдэн төргийн орлоготой хин зархан гэдэг. За хуулиар зөвшөөрлөгдөв гэдэг бол тийм тайлбар юм шиг сонсож байна л доо. Мэдээж хуулиад байх ёстой төр албагч. Гэхдээ энэ хуулийг түү сайжруулах шаардлагатай гэж боддог уу? Та дотор нь байгаа үнийг баярлал дараа. Хэрвээ төсвийн хууль тийм хатуу одоо даатгалын сангийн үлдэгдлүүдийг улсын их хурл маань өөрөө хэрэгтэй тооцоод төсвийн хуулийг баталчихчих болж байгаа юм тийм. Гэхдээ та бол том экс оруулж дөрөж тэр ажлын хэсэгт бол орц суух хэвээр үнийл нэг байх ёстой тийм. Энд дээр яамнаас ер нь бид нар бол эми үн ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр эми үн төрөө курлатор дарагч гэсэн ерөнхийлөгчсөн хэлсэн шүү дээ. Эми үнний дотоод бүтцийг ер нь судалж үзэж байгаа юу гэдэг. Тэгэхээр бид нар энийг судалж үзээд байгаа. Өнөөдөр засгийн газар сая хэн ч хэлээ, төвшин ч хэлээ, засгийн газар тогтооно гэсэн. Энэ заалт ерөөсө хэрэгжээг байхгүй. Өнөөдрийн өдрийг хүртэл засгийн газараар эми үнээ тогтоолгоогүй. Учир нь төрөө би нэг хэлсэн шít. Эмийн салбарын тэр чигээрээ хувьд шилжээд тэгээ өнөөдөр эми үнийг нэгдүгээр нийгмийн даатгалын үндэсний зөвлөл эмийн компаниудаас авсан үнийхээ дунджаар тогтоож байгаа байхгүй. Эмийн компани нэгээр нийлүүлж байгаа байгууллагын үнээр тогтоож байгаа. Гэтэл дэлхий бол тэгдэггүй. Дэлхий бол энийг ингэж харж идэг, үнэлж идэг юм байгуулга. Тийм учраас бид нар эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийн шинжилсэн найруулга Монгол улс эмийн агентлагт болох хэрэгтэй. Тэгэхээр энийг хүмүүс байгууллага гэж хараад байна. Тийм FDA Америкт FDA-гээд байдаг тийм administration болон эмийн агентлаг гэж байна. Тэгэхээр энэ мэн юу хийд юм бэ гэхээр энэ бол энэ эмийн хянаж яадаг. Эмийг бүх талаас нь үнийх нь хувьд, аюулгүй байдлын хувьд, гайлийнх нь хувьд, чанарынх нь хувьд, иргэн таталтынх нь хувьд, хугацааных нь хувьд бүх зүйл нь хянаж яадаг байхгүй. Тэгээ одоо бид нар ингээд зүгээр аваад үзлээ да. Сайн ингээд даатгалын сан хүрдгүү гэд. Би энэ дээр бол өөр нэг жишээ хэлээ. Жишээлбэл бид нар 2011-аас 16 онд ингээд сүүлийн 5 жилд зөвхөн эрүүл мэндийн яамны харьяа байгууллагууд болоод салбарт өгдөг эмийн төсөөг аваад чигэд 41.1 саяас 80 сая хүртэл бүтэн 2 дахин нэмэгдсэн байна. 80 тэрбум хүртэл. Тэ 82.6. Тэгэхээр энэ 2 дахин нэмэгдчихэд өнөөдрийн бидний яриад байгаа нөгөө инфляц буюу нөгөө тэрний цааталт байж байгаа долларын ханш тэгж өссөн үг л үгүй долларын ханш 65% өссөн 2 дахин биш байхгүй а тэгээд нөгөө галийн датвар энэ төр мэн нэмэгдсэн үг л яг л хуулийнхаа дагуу л явжаа тэг ингээд үсэхэр энэний цааталтаас эмийн үнийн хөргөл яваад байгаа юм биш үсттэй гэдэг жишээ нь 2010 онд ширүүл эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөтэй өгдөг эмийн төсөв бол 2 тэрбум төгрөл байсан. А гэтэл өнөөдөр 2016 онд 11 дахин буюу 22 тэмдэг тэрбум төгрөг болсон байна. Тэгэхээр хэрэгцээ бол хязгааргүй. Гэхдээ бид нэр төсвөлж байгаа тооцож байгаад гаргаж өгч байгаа байхгүй. Тэгэхээр энэний цаана юу хилээд байгаа юм хэрвээ бид хичнээн нэмсэн ч эмийн үнийн тодорхой ашиг хувь нь зөв тооцогдож тодорхойлогдож чадахгүй юм бол эмийн хизээч бид нар бүрэн чөлөөлөх үнийг нь одоо барих асуудал хийж чадахгүй. Тийм учраас агентлага байгуулад тэр агентлаг нь энэ бүгд төр нь хяндаг багс. Өнөөдөр бид нар эмийн үйлдвэрлэлийн асуудлыг сая ярьж байлаа. Эмийн үйлдвэрлэл үнэхээр дотоодын үйлдвэрлэлээ бид нар дэмжих ёстой. Гэтэл түрүүн сая нэг иргэн хэллээ ш. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар авах юм бол хямдхан авдаг. Жишээлбэл бид нар вакциныг дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүн амын сангаар дамжуулаад авчаа. Глобал сангаар дамжуулаад авчаа. Энэ мэн яа гэвэл Монгол улсын хэмжээний бүх хэрэгцээг тооцож агаад тэрийгэ олон улсын хэмжээний тендер зарлаад хямд үнээр авчаа. Нэг талаараа сайн. Яа тэгэхээр хямд үнэтэй эмийг бид нэр олон улсын байгууллагуудын тоо хэмжээнд оруулж байгаа тэр үнээр нь авчиж байгаа гэсэн. А нөгөө тал дээрээ бол үндэсний үйлдвэрлэгчид дэмжигдэхгүй. Яа тэгэхээр эдгээр энийг оруулж ирээд тодорхой ашиг хувь нэмээд хийх байсан бол бас үгүй болчих жоо. А нөгөө зах зээл хаагдчих. А гурав дахь нэг зүйл нь иргэд ашигтай байгуул иргэдэд ашигтай. Яа тэгэхээр тэт хямд үнээр явж. Тэгэхээр энэ дундаас бид нар нэг юмыг л зөв харж зөв тооцоолох хэрэгтэй. Юу гэхээр ерөн цаашдаа энэ эмийн үнэ бид нар тодорхойлно гэдэг дээр нэгдэх ёстой. Нэг аргачлалтай. Нэг аргачлалтай тодорхойлж яваа. Тэр дотор бүгдийг нэг гэвгүй шүү дээ. Бид нар энэ дотор зайлшгүй шаардлагатай эмийн үнэ. Тэр дотор үнчин юм гэж байдаг. Зөвхөн Монгол улсын хэмжээнд 18 хүн хэргэлдэг юм байна шүү дээ. 2 хүн хэргэлдэг юм бэ. А 2 хүний амнаас үн цэнтэй Монгол улсад. Тийм учраас бид нар 2 хүн ч хэргэлдэг вэ?
200 ч хүн хэрэглэдэг ба 200 мянган хүн ч хэрэглэдэг бол тэр эмийн үнэ тодорхой хэмжээний хэлт ахс таахгүй. Яг нь эмийн салбар бол дэлхийн даяараа бол маш одоо олон одоо маш том хэмжээний фармацевтикл одоо энэ салбар бол том за хууль дүрмэнд баригддаг баригдахгүй тойрох гэж үздэг за гээд маш их скандал дагуулдаг салбар л та зөв олон улсын харахаар за тэгэхээр дөнгөж саяхан л гэхэд Руминд одоо энэ Hexi Farm гэдэг газар имлэг цэвэрлэдэг бодисыг одоо энэ цэвэрлэгээний бодисыг хуурамчаар үйлдвэрлэснээс болж маш олон хүн одоо амьэрсэн за сүүлдээ энэ компани захирал нь бас өөрөө амиа юутгсан ийм аюултай хэрэг хүртэл гарсан байна. Тэгэхээр ингээд шууд хувь даатах чи гэхээр нийгмийн эрүүл мэндийн асуудал байдаг. За эдийн засгийн асуудал байгаад байдаг. Тэгэхээр FDA буюу одоо эмийн төрийн агентлаг байх ёстой гэсэн сандлыг бас нийгмийн эрүүл мэндийн үүрэглэнээс сонсч байсан өмнө нь өөр мэдээ сурвалж санал солилцож байгаа. Тэгэхээр энэ дээр эмийн компаниуд маань ямар бодолтой байд юм бол бас 50 Батөршиг захирлаас асуувал Монголд ийм агентлаг төрийн агентлаг байх хэрэгтэй юу таны бодлоор? Та хувийн бодлоо хэлж болно тийм. Ер нь бол байх шаардлагатай. Импортоор орж ирж байгаа юм. Мөн дотоод төлтөлдөж байгаа юм уу? Бүгд энэ хяналтанд ор үйлдвэрлэгдэж ер нь эцсийн хэрэглэгчдэр очих хэвээр. За тэгэд одоо бол яг Монголд бас өөрсдөө үйлдвэрлэж байгаа юмуд бол бас энэ дээр твиттер хүмүүс бас битсэн байна л да. Хуурамч юмуд их зарагддаг гэж Монголд бол дотоод таа гэж ярьсан байна л да энэ дэр. Тэгээ би энийг харж байхад бол ер нь бол дотоод үйлдвэрлэж байгаа юмуд анхны түүхийдээс ахуулаад бүгд нарийн одоо лабораторио шийдлэгдээд Монгол улсын итгэмлэгдсэн лабораторио шийдлэгдээд тэрний хадараа одоо бүтээгдэхүүн болох үйлдвэрлэлд ороод за тэгээ завсар дундын шинжилгээ за өөрийн үйлдвэр болгон бас итгэмжлэгдсэн лабораториуд байгаа. За бүтээгдэхүүн болж гарсны дараагаар бас улсын мэрэгжлийн итгэмжлэгдсэн төл лабораториор ингэж баталгаажсны дараагаар зах зээлд худалдаанд гарч байгаа. Тийм учраас Монгол улсад одоохондоо бас дотооддоо хуурамч юм үйлдвэрлэгдэх боломж бол бас эрслээс хаагдчихаа. Хамгийн хаагдмал байгаа гэдэг нь бас хэлмээрэн. За импортоор орж ирж байгаа юмуд дээр бол чанарын хувьд асуудал байгаа болохос биш бас хуурамч юм бол байхгүй гэдэг нь баттай бол. За тэгэхээр эмийн салбарт хөрлөлтөр зэрэг эхлэгч юм байна шүү дээ. Эмийн хүн хяндаг газар биш шүү дээ. Эмийн чанар хяндаг газар. Тийм учраас өнөөдөр хүн сэмийн агентлаг байгуулаад эмийн үн хямдрнаа гэвэл байхгүй асуудал. Хүн эмийн чанар талаас нь бол бид нэр дэмжиж байгаа. Цөмөрө тал талаас нь зүтгэж байгаа. Одоо энэ жил он гараад ихэд энхийн шүүдэр, монс гэд хэд хэдэн үйлдвэрүүд олон улсын GMP-ийн олон улсын стандартын шаардлагын үйлдвэрүүд гарч ирлээ шүү дээ. Эх орны үйлдвэрүүд бас тэр GMP шаардлагыг хангах гэдэг чинь. Чанарын асуудал жоохон. Гэхдээ өнөөдөр бид нэр эмийн үнийн асуудал ярьж байна. Найруулагч намайг бас завсарлага авахыг сануулж байна. Тэгэхээр хуурамч юм гэдэг бас юм гарч ирсэн бид нэр түрүүн генерик гэдэг эмийн нэр томьёо яриад эхэлэхээр хуурамч юмны талаар зөвөр үзэгчтэй сонирн болгоо зарим нэг факт мэдээллүүдийг хэлэхэд ер нь бол яг хөгжиж байгаа манах шиг орны хувьд бол одоо зарагдж байгаа эмийн 10-30% нь хуурамч байх магадaltaй байдгаа. За эмийн үйлдвэрлэл өндөр өгсөн улсад бол энэ тоо дөнгөж 1% байдаг. За хуурамч эмийн зах зээл бол дэлхийд даяар 200 тэрбум доллар юм. Том зах зээл байдгаа гэдэг бас факт мэдээллийг эрдэгс бэлдэж өгсөн байна. Тэгэхээр эргээд бид нэр хэсэг хугацааны сурчилгааны дараа эмийн үн болон аюулгүй байдал манад яга зарим юм үнтэй байна гэдэг дээр бас өөрсдийн шийдлүүдээ олцох цалууд маань хэлэн уха гэж найдаж байна. Тэгэхээр хэсэг хугацааны сурчилгааны дараа нүүл шийдэл нэвтрүүлэг үргэлжлэнэ. Нүүл шийдэл нэвтрүүлэг даваа гаргийн үүж за Монгол улсын иргэн бүрт хамаатай сэдв болох эмийн үн ба иргэдийн итэв сэдвэр ярилцж байна. Нэвтрүүлгийн эхний анхсад бид бүхэн манай системд ямар алдаа дутагдлууд байна, им ер нь ямар үнэтэй байна судалгаагаар энд юу нөлөөлж байна, зах зээл ямар байна, иргэд ямар байна гэдэг талаар бас өөр өөрсдийнхөө байр суурийг илэрхийлээ. Тэгэхээр үлдсэн 20 хэдэн минутад бүгдээрээ илүү шийдэл талаасаа яриа гэж бодлоо. Тэгэхээр хөрлөлтөр захирлаас яавал Монгол одоо иргэд маань одоо хямд чанартай юмээр үйлчлүүлэх боломжтой болох болоо та энэ салбарт бас удаан ажилсгүүний хувьд гаргалгааг нь та яаж харлаг вэ? Тэгэхээр нэгдүгээр үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх хэрэгтэй. Юу гэхээр дотооддоо үйлдвэрлэж байгаа юмнууд үнэхээр хямдхан байгаа. Энэ тал дээр манай яамны хүмүүс ч гэсэн судалгаанаас айчтдаад ярих байх гэж бодож байгаа. Тэгээд энэ дээр өөрөөр хэлбэл өнгөрсөн 4 жилд бол манай засгийн газар их арга хэмжээ авсан.
бид нэр маш баяртай байна. Өөрөөр хэлбэл энгийн шийдвэргээ 5 эмийн үйлдвэр нийлээд одоо туслын шингэний үйлдвэр байгуулсан. Өмнө нь ганц байсан бол одоо 2 болоод туслын шингэний үн бол маш их хямдарч байгаа. Эмнэлгүүд бол их баяртай байна. Тэгээд одоо бас ахад хэд хэдэн үйлдвэрт бол одоо цом бэмийн үйлдвэрт хэд бас Чингис банднаас бас тодорхой хугаар үйлдвэрээ шинчлэх шинэ юм үйлдвэрлэхэд зориуд мөнгө өгчихсэн байна. За ингээд энэ мэтэр ингээд төрөөс дэмжиж явах юм бол бид нэр үйлдвэрлэгчид одоо 50 ус байна, монс байна, бид нэр цөмөрөө энийхээ үнийг хямдруулж чадна. Ер нь одоо гадаадтай оруулж ирж байгаа юмнаас дотоод юм нэлээ хямдхан. Тэгсэн мэтлээ чанарын хувьд олон улсын стандартын шаардлага хангаж байгаа. За нөгөө талаас оюун хандарга бол их гойд тоо хэлсэн. Өөрөөрөл Монголд байгаа эмний 1.5-аас 6.4% нь үнэтэй байна гэж. Тэгэхээр өөрөөрөл 100 эмнээс 1-ээс 6 нь үнэтэй байна гэж би ойлгож байгаа. Тэгэхээр өөрөөрөл нөгөө одоо хямдах юм бас байгаа шүү дээ. Тэгэхээр өөрөөрөл зөвхөн үнэтэйг нь барьж аваад 100-аас 1-ээс 6 гэдэг. Нөгөө тал дээр би одоо эндээс юу гэж хэлэх гэж байгаа юм бэ? Өнөөдөр би энэ өвчтнүүдийн төлөөлөл болсон их төвчин даргатай танилцлаа. Оюун хандрахтайгаа энэ хинтэгээ баяр болттойгоо яалаа. Бид нэр хамтарч ажиллах хэрэгтэй байна. Эрүүл мэндийн яамны энэ хийсэн судалгааг барьж үзээд ямар юм үнэтэй вэ? Тэднийг яаж хямдруулах вэ? Өөрөөрлөл үйлдвэрлэгч нийлээд олоолаа нийлээд хамтраад оруулж ирэх юм бол тоо хэмжээ нь ихсээд үнэ нь буурна. А нөгөө тал дээр өөр ямар арга зам байна гэж бид нэр хайх хэрэгтэй байна. А биний хувьд бол зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалт батлагдгийг үхэр дэлхий дээр энэ эмийг үхэр үнийн тогтвортой байх гэж хүртээмжтэй байх гэж улс болгоо энийг хийдэг. А энийхээ хойноос манай төр ямар арга хэмжээ авч байна вэ гэвэл миний хувьд бодоход бол олон улсын жишгээр зарим нэг арга хэмжээг авах ёстой гэж ойлгож байна. Нэгдүгээрт бол нэгэнтээ зайлшгүй шаардлагатай хүртээмжтэй хямдхан байх ёстой бол гайл худалдааны татвараас чөлөөлөх юм уу хөнгөлөх асуудал байж болно. А хоёрдугаарт бол одоо тэр ашгийн татвараас нь тодорхой хэмжээгээр чөлөөлөх асуудал байна. Юу гэхээр ард түмний ядуураад байна гэд гадаадынхан биднэрт өмийнхөө үнийг хямдхан өгөхгүй штэ. Тэгэхээр бид нар дотооддоо энэ үнийг хямдруулах одоо гайл худалдааны татвараас өсвүүлээд олон арга замыг нээлж хайх штэ. Гадаадын юм бол тогтсон үнэтэй л байна. Дээр нь ингээд Монголд бол бид нар бас эм үйлдвэрлэгч дэрж байгаа эм санч эм ханган нийлүүлэх байгууллагууд үйл ажиллагааныхаа зардлыг бууруулах ёстой. Юу гэхээр энэ олон жижиг эм сан байхаар нэг эм сангийн борлуулж байгаа эм хэмжээ байгуулахаар нөгөө шууд бус зарцуулалт биш үү? Төрөөсийн зардлах тэр хүмүүсийн цалин бус зардлууд ноогдод ингээ 25-30 болоод 25-30-ийн дараагаар нэг 5% ашиг гарч ийнү гэсэн асуудал гарч ирж байгаа байхгүй. Би энэ дэлгэм тус нэг үхэлчээ гэж бодод байгаа. Юу гэхээр компанийн ашигыг би одоо шилэн данс гэдэг шиг манай компани одоо өөрийнхөө үйлдвэрлэж байгаа болоо оруулж ирж байгаа эмээсээ 3.5% ашигтай. 30% биш, 10% биш, 303-4 нугарддаг биш, 3.5% ашигтай. Энэ бол Эрнст Янгийн хийсэн манай өөрийн хийсэн судалгаа гэж. За баярлалаа. Тэгэхээр нэлээд олон шийдлүүдийг бас базаад хилж байна. А за энэ эрүүл мэндийн салбарын шинжилэл гээд энэ жилийн бас нам эвсэлд хүргэх уриалга бас хүн Twitter дээр хүргэж байна. Нийгмийн эрүүл мэндийн мэрэгчлэнүүдийн холбоо Transparency International эмийн салбарын элдод байдлын түншлэл гээд бас ийм шийдлүүдийг хүргэж байгаад баярлалаа. Тэгэхээр яам талаасаа бодлого зохицуулалтаас бид эхнээсээ бол гайгүй бичиг баримтууд маань гарцсан байна. За сая их хурл дээр бас нэг хууль явж байгаад энэ их хурлаар амжсангүй гэдгийг та бас түрүүн хэлж байсан. Тэгэхээр та эмийн үнийг бууруулах болон илүү бодиттой болох талаар ямар арга ажлууд хийх ёстой гэж боддог вэ? Тэгэхээр ер нь бол эмийн үнийг ингээ бууруулах гэдэг асуудал дээр үй үеийн засгийн газар тодорхой хэмжээний ажлууд явуулж ирчихсэн. За өнгөрсөн жил жишээлбэл бид нар нэгдсэн тендер гэдэг зохион байгууллаа л та. Нэгдсэн тендер гэдэг нь юу гэж байгаа юм хэр эрүүл мэндийн яамны харьяанд ажиллаж байгаа 9 эрүүл мэндийн байгууллагын нийтлэг хэрэгжилж байгаа 48 юм дээр нэгдсэн тендер зарласан. Тэгээ энд нэгдсэн тендерийг зарлаад ирэхэд нөгөө төрүүчийн хурлаатар дарга хэлдэг яг тэр болж байгаа юм хэр тоо хэмжээний хувьд бүгд нийлээ. Усын эмнэлгүүдэд хэрэгжилж байгаа бүх юмыг ижил нэрээр нь нийлүүлээд зарлж чаар үнэн хямдарч байгаа. Энэ үнэн хямдарна гэдэг чинь энэний цаатал дээр төсөв тавигдсан байсан юмэрэ нөгөө хүрлцэхгүй байгаа бусад юмээ худалдаж авах болцоог нэгдэж байгаа.
Энэ маань өөрөө бас нэг л арга хэлбэр. Бид ингэж бууруулж болж гинөө, ингэснээрээ үр дүнтэй болж гинөө. Энэ тендер жишээлбэл үндэсний үйлдвэрлүүд маань худалдаа авалтын тухай хуулийнхаа дагуу яасан гэхээр давуу ирэх хэтэлсэн. Учир нь юу гэхээр орон нутгийн болон төрийн өмчөөр бараа материал худалдаа авахд тухайн одоо зүйл нь им болвол хэрвээ дотоод үйлдвэрлэж ахмад гадаадтайхаас илүү давуу хэрэгтэй байна гэдгээр жишээ нэмээ үйлдвэрүүд тэрэнд бол орсон байгаа гих мэдчихлээ. Тэгэхээр энэ бол нэг ажил. Одоо бид ямар ажил хийж байна вэ гэхээр эмийн чанар аюулгүй байдлын тогтолцооны цахим сүлжээ гэдэг бий болгочихно. Өнөөдөр сай хурлаатаар дараах хэлжээ. Тэр судалгаагаа бидэнд ойлгомжтой болгоч. Одоо энэ судалгаагаар бүх эрүүл мэндийн байгууллага, им хангам нийлэмжийн байгууллага бүгд энэ сүлжээнд орно. Бүх юм нь ил тод болно. Угаасаа ерөнхийлөгч маань шилэн дансны хуулийг байгуулахдаа ганцхан төрийн байгууллага зориулж гаргаагүй. Энэ маань бол бүх байгууллагууд юм нь ил тод бай. Нэгэнт бид нар 3 саявлахнаа үйлдвэрлэл эрхэлж байгаа нь ч тэр хэрэгжилж байгаа нь ч тэр цөөхөн ухраас юм маань ил тод байх юм бол зөв яваад ирнэ. Ингээд ирэх ин цаг тэрний цаатал дээр хин өнөөдөр 6.5 дахин нуглаад байгаа. Хин өнөөдөр 1.5 нуглаад байгаа. Хин өнөөдөр ердөө 3% одоо нийт компанийн ашиг нь 3% байгаа юм бэ гэдэг нь илүү тод болоо харагдчихэ. Тэгэхээр энэ бүгд нь хэрэгжилтийн асуудал. Бидний хамгийн том хүлээж байгаа асуудал юм эмнэлгийн хэрэгслийн хуулийн шинжилсэн найруулга. Энийг одоо батлуулж чадчих, бид нар саяхан яриад байгаа энэ зохицуултуудаа бүрэн дүрөөр явуулах боломжтой. Учир нь эмийн компаниуд бол эмийн үнийг тогтооно гэдэг нь буруу. Харин тодорхойлно гэдэг нь зөв гэж үздэг. Тийм учраас бид шинэ хуулинд за тодорхойлох нь зөв юм байна. Ашиг нь 10% байх юм байна. Ерөнхийдөө яриад өгтөө. Үнэхээр л 3% байдсан бол 3%-аар нь хийлээ та. Тэ 30-40-оор нь биш юм байна штэ гэдгээр нь тэ. Ингээд эмийнхээ үнийг зайлшгүй шаардлагатай юм дээр хэрвээ бид нар тодорхойлж чадах юм бол яг тэр хэм маягаараа л явчих. Ийм болцоо бидний цаанд байгаа юм. Тэгээ энэ бүгдийг зохицуулсан нийтдээ нэг ойролцоогоор 7 зүйлтэй, нэг бүтэн 7 заалттай нэг бүтэн зүйлийг энэ шинэ хуулинд тавьсан байгаа. Тэгээ энэ хууль маань одоо энэ эрэх чуулганаар бол хилцэгдэж батлагдана гэдэг итгэлтэй байна. Тэгээ энэ дээр ч гэсэн бас төр зөвсг манай анхаарасаа гэж одоо бодож байна. За баярлалаа. Сая бид эмийн салбарын болон зохицуулдаг яамныхаа төлөвлөлийг сонссон болохоор би одоо инх төвшин захирлаас та нар бол ямар шийдэл харж байна гэдэг сонирхмоор байна. Бид бол яг хоо байгаа хуйлаа янз янз юм чамлааг болж байна. Байгаа хуйлан дээрээ зөв зохицуултаа хийвэл болохгүй малгаа. Зас залруулах зүйл боломжууд бол хязгааргүй. Үнэхээр хорвоо хатуу үйл хатуу зовлон доошод байвал зовлон доошод байж болно. Гэхдээ шийдэл бол хязгааргүй байдаг. Боломж бол хязгааргүй байдаг. Энэ утгаараа бол одоо ямар нэгэн байдлаар одоо манай эмийн компаниуд бол нэгдсэн нэг жишээ сая хөрлөлтөд гаргаллаа шүү дээ. Түүнтэй адилхан эмийнхээ худалдаа авалтын дээр бол нэгдсэн худалдаа авалтыг хийж болохгүй л болно. Энэ олон компаниуд нийлээд нэг. Хоёр дэх энэ сая 5 сарын сүүлдэр манай дэлхийн хипацизи холбооноос нэг энэ илэгний вирусын эсрэг эмчилгээний санхүүжилтийн шинэлэг шийдэл гээд ийм нэг хоёр өдрийн зөвлөгөө хэлээ л дээ. Энд би бол оролцсон. Ингээд бол ерөөсө дэлхийн нэгдсэн худалдаа авалтын асуудал энэ Монгол орныг оруулъя. Энэ учраас манай засгийн газрын саналыг сонсъё. Им өдрөлгч компаниудын саналыг сонсъё гэлт. Ингээд явчих. Нэг талаас нөгөө талаас бол ерөөсө энэ хяналтын системэ зөв тогтолцоогоо бий болох хэрэгтэй. Тухайлбал одоо чи манай энэ эмийн сангууд бол 10 алхаал нэг эмийн мохлог ба шүү дээ. Гэтэл 10 эмийн сан дутмын зөвхөн нэг нь л эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлттэй гэрээгээр хийцсэн байдаг. Гэхдээ тэр гэрээ нь тухайн сарынхаа эхний 10 хоногт л асууж шийдэгддэг. 3-ны 1-т нь л энэ үйлчлэлтэй байхгүй. Мөнгө нь дусцсан гэл. Ер нь тэгэд эмийн мохлогууд ийм олон байх хэвээр юмгүй юм. Энэ хяналтынхаа механизмыг зөв болгохын тулд зохистой байлгахын тулд энэ эмийн сангийн энэ асуудлыг ингэж хязгааргүй хяналтгүй тавих ёстой юм уу? Ер нь бол энэ нэгдсэн байдлаар одоо монголчууд нэгдэх цаг болсон. Компаниуд нь ч тэл төл засах нь ч тэл намууд нь ч тэл магадгүй. Би энэ улс төрийг сайн мэдэхгүй. Төрөний миний гарчгийн уншдаг уриалга дээр бас яг хав тавдугаар зүйл дээр нь эмийн талаар баримтлах бодлогыг бодлогын хэрэгжилтийг тууштай хангаж ажиллах, за эмийн зохистой хэрэглийг төлөвшүүлэх гэдэг эмийн зохицуултын бие даасан байгууллагыг тогтвортой ажилуулах гэдэг санал бас орж ирж байна л да. Нэвтрүүлэг дээр бас хэлж байсан саналуудын нэг сая бас нэг төвшин зөвхөн хэлж байна. Тэгэхээр Батоорших
цэгэрлийн үед Хүрлбаатар цэгэрлийн хилээгүй бас давтагдаагүй танд саналуд байвал им хангамын нийлүүлэгч бол энэ үйлдвэрлэгчд маань ер нь хэр зохион байгуулалтанд ордын бэ? Одоо төрөний хилдэг нээлттэй тендерэр бол олон улсын байгууллагаас том дүнгээр авъя гэвэл мэдээж хэрэг үнийг бууруул чадна. Гэхдээ монголчууд маань энэ пүүлдэх гэж бизнест ярьдаг энийг бол олон салбарууд хэрэгжүүлнэ гэж яриад хэрэгжүүлж чаддаггүй л дээ. Тэгэхээр энэ дээр бас ямар өөр шийдлүүд та хардаг уу? Харин зөвхөн л Ер нь бол бид нэгдэх ёстой. Тэгээ тэр жишээ бол сая нэг сард өөрөө л өнгөрөө 3 жилийн өмнө нэг 5 үйлдвэр тавуулаа туслын шингэн Монголд үйлдвэрлэх ёстой гэж 5 төсөл бэрээ явьчихсан л. Тэгээ тавуулаа өрсөлдөд яг бай Монголд 2 үйлдвэр байхад болно. Нэг бол бас болдгүй юм байна. Монпол байд юм байна. Өрсөлдөгч байхгүй болохоор хөөгчдөг юм байна. Заримдаа тасалдал үүсдэг юм байна. Тэгээ тавуулаа нийлээд нэг үйлдвэр байгуулсан. Тэгээ тавуулаа нийлснээх маш хүчтэй богино хугацаанд 3 жилийн дотор 15 тэрбум төгрөгний үнэтэй энэ үйлдвэрийг босгож чадсан. Бас нэг аз нь сүүлчийн шатнд нь Чингис бонд юм гарч ирсэн. Ингээ бид нар маш хурдан хийгээд одоо туслын шингэний үйлдвэрлэл нэмэгдэж байгаа. Үнэтэй адилхан ям үйлдвэрлэгчдээ хоорондоо бас консорциум үүсгэж байна гэдэг. Өөрөөр хэлбэл баян үнэтэйгээ давхардаж юм нийлүүлэхгүй. Тэгэхээр нэг нь одоо амфицилийн үйлдвэрлээд нөгөө ампиокс үйлдвэрлэх юм бол бас нөгөө нэг үйлдвэрийг үйлдвэрлж байгаа нэр төрөл нэг тон хэтхэн хэмжээ нөсөж байгаа. Тэгэхээр зардал нь буурна гэсэн үг. А тэрнээс гадна импортлж байгаа баранууд дээрээ мөн одоо тохиролцоё. Ингээд гэх мэтлэн ингээд зарим зүйлүүд хандлууж явж эхэлж байна. А дээр нь одоо өнөөдөр бол ийм чухал сэдв гараад бид нэр сая бас завсарлахаар ирлээ л да. Ерөөсөө маш их хамтарч ижлэх хэрэгтэй юм байна. За баярлалаа. Тэгэхээр уран чимэг даргаас нэг зүйл иргэд бас асууж байна. Би өөрөө ч бас сонирхмоор санагдаад яг энэ том зохицуулалтын асуудал ярихаар мэдээж хэрэг иргэдээс мань хол нэмийн одоо эрүүл мэндийн даатгалын санг яг яаж ажиллаад яадаг вэ гэдгийг одоо жишээлбэл манай гэрийнхэн бол нэг их сонирхохгүй бах. А гаднаас авсан им потенси гэж яриад байдаг илүү үр дүнтэй байх шиг одоо хэрэглэгчд хилдэг шүү дээ. Одоо за гаднаас ийм авчирхаар мэдээж хэрэг Америкаас авсан тайлан олж гэдэг юм уу хань толгоо өвдчихсэн нам дарчлаа. Ханиадны ийм гээд энэ манай ийм бол чанарын хөвд бол Монголд үлдэрсэн бол найдвартай сайн гэж ийм үлдвэрлэгчд маань хилж байна. А тэр тухайн шаардлагуудыг бүгдийг нь хангадгаа гээд олон улсын стандарт бас байдаг. Тэгэхээр яагаад ийм байдаг юм бол энэ дээр бас яам ер нь судалж үзсэн юм байдаг. Ийм хятад ийм сайн хийж байгаа шиг тийм. Тэгэхээр Путинси муутай юм Монголд орж ирээд байна уу? За та түрүүнд нэг эрүүл мэндийн яамны судалгааны тоо баримт хэлэх байха гэжсэн тийм ээ. Тэгвэл эрүүл мэндийн яамны судалгаагаар бол импорт 2014 онд эмийн нийт зах зээл импортоор оруулж ирж байгаа эмийн нийт зах зээл 300 тэрбум байсан бол 2015 онд 255 тэрбум болж буурсан. А тэгвэл үндэсний үйлдвэрийн одоо бүтээтгүүний үйлдвэрлэл борлуулалтыг судлаад үзэхэд бол 2014 онд 26.1 тэрбум байсан бол 2015 онд 32.7 тэрбум болж өссөн. Энэ нь болохоор засгийн газрын 2010 манай үндэсний үйлдвэрлэгчдийн өөрсдийн чадвар чадамж GMP-ийн шаардлага хангасан энэ түвшин нь бол жилээс жилд нэмэгдэж байна. Өөрөөр хэл нөгөө төгөр бас засгийн газрын 2014 оны 36 дугаар тогтоолоор бол дотоодын ийм үйлдвэрлэгчдийг бол одоо тэнд худалдан авах үйл ажиллагаанд бол одоо дэмжиж одоо давуу эрх олгосноор энэ дотоодын үйлдвэрийн эмийн үн бол одоо буурч байна. Үйлдвэрлэл нэмэгдэж байна. А нөгөө төгөр гадаадас одоо дотоодын эмийн чанар муу гадаадын эмийн чанар сайн гэдэг. Тэгэхээр энэ Монгол хүнээс төхөөдөл байгаа. Яруусад ганцхан эмэн дээр биш шүү дээ. Жишээлбэл Монголд үйлдвэрлсэн гутлыг хүртэл хүн манай монголчууд нэг ахгүй айл болохоор гадаадын брэнд одоо гутал гуцас л авахыг хичээд. Тэрнтэй адилхан эмэгчсэн манайхан өө Монголын эм одоо ер нь чанар муутай гадаад эм. Тэр биш. Монголын эм гэж хэлэх нь Монгол зарагдчих байгаа эм. А тэгвэл төрүүчийн хэлдгээр бол бид нар нөгөө яам бол одоо эмийн үнийг бол эмийн усын бүртгэлээр бас бууруулах боломжтой. Өөрөөр хэлбэл урд нь бол өнөөдөр бол 5000 гаруй давхарцсан тоогоор эм бүртгэгдсэн байгаа.
Тэгвэл тэр өрсөлдөө нэг бий болгосноор нэг одоо амгалан гэдэг юм 40-50 улсын үйлдвэрлэгчийн бүртгэснээр өнөөдөр үнэн буурч байгаа. Тэр дотор би түрүүн хэлсэн оригинал чин эм нь бол өндөр үнэтэй. Аа генерик олон улсын нэршлийн ерөнхий нэршлийн эм нь бол үн хэмттэй. Ийм одоо үнийн ялгаа бол энд бол байгаа. А гэхдээ Монгол улс өнөөдөр бол өрсөлдөөнийг дэмжиж одоо тэр үнэтэйгэн ч бүртгэж байгаа. Тэр хямдын ч бүртгэж байгаа. Тэр төрөөс эмэлэрс баримт болгоод зааснаар өнөөдөр хүн сонголтоор тэр үнэтэйгэн навнуу, арай хямд үнийн навнуу. Тэр бол тэр хэрэглэгчийн өөрийнх нь сонголт. За баярлалаа. Тэгэхээр нэг Тэгэхээр бид нар сая юуны тухай яриад байгаа чанар аюулгүй байдлын тухай яриад байгаа. Тийм учраас бид нар төрийн бодлогынхаа дагуу энэ сая GMP гэдэг нь эмийн цогцтой дадал. Одоо манай үндэсний үйлдвэрлэгч нар маань энэ эмийн цогцтой дадал уу олон улсын жишгт хүрсэн тэр чанартай үйлдвэрлэлийг явуулах гэдэг асуудал. Төрөн дотор шиг дараач гэсэн хэлжсэн. Манайх өөрөө дотооддоо лабораторороо хянаад үзээд тийм ээ эмийг чанартайгаа гаргаж байгаа. А тэгвэл өнөөдөр хэрэглээнд явж байгаа эмийн чанарыг хянах хэрэгтэй байхгүй юу? А тэр асуудал өнөөдөр Монгол улсад тогтолтой. Учир нь тэрийг хяндаг байгуулах байхгүй. Тийм учраас л хүмүүс энэ эргэлзээ төрөөд байгаа. Мэргэжлийн хяналт бол асуудлын одоо ямар нэгэн гомдол үсэл гараад ирэхээр тэрийг илрүүлэх гэж хийдэг байхгүй. Тийм учраас энэ дундлын энэ зай гарчаад байгаа учраас хүмүүсийн итгэл үнэмшил тодорхой нөлөөлөд байгаа. Тэрнээс биш бид өнөөдөр манад эмийн зохистой дадлын тухай ойлголт бас тодорхой хэмжээгээр алдагдaltaй л байлаа шүү дээ. Тэгэхэд өнөөдөр үйлдвэрүүдэд энийг авах гэж зориод өнөөдөр байгаа үйлдвэрүүдэд бид нар 2020 он гэхэд бүгдийн нэмийн зохистой дадлыг бол авсан ийм үйлдвэрүүдтэй болсон байна гэж үзэж байгаа. Тэгэхээр зохистой дадал авна гэдэг бол чанартай юм бол бүх талаараа үйлдвэрлэгдэж байгаа баталгаажж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань үйлдвэрлээсээ гарч байгаа. Тэгэхээр өшөөнийг юм юу гэдэг вэ? Эмийг буцаан таталт гэж юм байдаг. Өнөөдөр дэлхийн маш хөгжсөн орнууд өдөрт 10-20 эмийг буцаан татчихад байгаа байхгүй зах зээлээс. А гэтэл Монгол улсад жилдээ 2-3 эмэл буцаан таталтанд ордог. Тэгээ энэ мэнь юу хэлээд байгаа гэхээр тэр нөгөө хяналт алдагдаад байгаатай холбоотой. Магадгүй хугацаа дуусан эмнүүд өнөөдөр жижиг борлуулалтын дээр байж ах бодсошгүй байгаа байхгүй. Тэгэхээр энийг бид нэр тээ сайн хянаж чадах юм байна. Тэрнээс биш үндэсний үйлдвэрлэлээ бид нар дэмжинэ. Цаашаач дэмжинэ гэдэг санаа. Саяхан танин мэдэхгүй асуулт байлаа. Тэгэхээр бас баяр улдаагаас илүү санхүүжил талаас энэ жигсаалтыг илүү боловсронгуй бас хүртэмжийн тэ олон болгохтлаас ер нь ямар санаа санаачлагууд та бодож явдаг вэ? Ерхийдээ бол хамтран ажиллахтай бол саналдык байна тийм ээ. За им ханган нийлүүлдэг байгууллагууд маад ингээд нэгдчихье аа. Эмээ нэгдсэн нэг юугаар орлуулад ирье аа. За дээрээс нь түрүүн оюун хандарга ярьлаа тийм ээ. Эрүүлэндийн яамн дээр одоо нэг програм хангамж боловсруулалт явьж байгаа. Тэр нэмтээ имийн сантай холбоотой. За тэрэн дээр нь бид нэр тодорхой яг холбогдох шугамд нь бид өөрсдөө холбогдоод явна. Даатгал маань тийм ээ. За ингэснээрээ нөгөө имийн сан дээрээ тавих хяналтаа чангатгаад явна. За дээрээс нь нийгмийн даатгалын байгууллага маань болохоор цааш цаавал эрүүлэндийн байгууллагуудыгаа ингээд сонгон шалгаруулах үүргийг бол хуулиараа хүлээсэн байгаа. Сонгон шалгаруулах журам маань ингээд батлагтай явцсан байгаа. Цааш та нийгмийн даатгалын байгууллага маань өөрсдөө тэр имийн сангуудаа ингээд сонгоод явах гэж. Явах ийм боломжтой болсон байна. Бас нэг механизм. Бас нэг хөрөлбөл түрүү яриадсан хяналтын механизм гэж яригддаг байна тийм ээ. Тэгэхээр санхүүжилтийн үлдэгдэл дээр бол төрүүн нэг төвшин цэгэрл хилжүүлснэг бол мэдээж хэрэг хуулийн ха тэрэн дээр бид нар холбогдох судалгаа хийгээд тийм ээ тэр имийн үнэн ямар байгаад байгаа юм тийм ээ үнэхээр одоо тэр имийн үнэн хоорондоо яахгүй бол тэр юмнууд нь бол бүгд л орцсон л явж байгаа шүү дээ тийм имийн үнээр хилцүүлэг зохион байгуулах гэж байна гэд имийн салбарт дотоод гадаад ажилтг хүмүүстэй бол нийгмийн эрүүл мэндийн мэрэгчлүүдтэй санал солилцоход бас хамаагүй олон им оролцол төсөв даахгүй байх боломжтой төрц мэдийн эдийн засаг ус их орны эдийн засаг ийм баг байгаа үед гэж бас санал хэлж байсан. Тэгэхээр нэвтрүүлгийн ихэнд бид бүхэн санал асуулга зарладаг байгаа. Тэгэхээр манай улсад худалдаалагдаж байгаа эмийн үн танд ямар санагддаг вэ гэж онлайн хэрэглэгчдээсээ icon цэгийн мэн болон Facebook-ээр асуухад за харилцан адилгүй байдаг гэдэг саналыг icon дээр 56.3% буюу бараг 100 гаруй хүн үзсэн бол маш өндөр үнэтэй байдгаа гэж Facebook санал асуулгад оролцсон нэвтрүүлгийг маань сонирхогчд маань хариулсан байна. 1400 хүн маш өндөр үнэтэй байдаг. За 600 хүн харилцаа адилгүй байдаг гэдэг саналыг өгсөн байна. Яагаад юм байдаг вэ гэсэн талаар иргэд маань бас тодорхой ойлголтыг авсан бах. Яавал эмийн үн буурах вэ гэдэг дээр бас талуудын хамтын ажиллагаа, мөн төр засгийн зохицуулалт, за мөн хувийн секторын санаачлалуудыг мөн иргэдийн зохион байгуулалтанд орж байгаа энэ төрөмс байгууллагынхаа төлөөллийг сонсон баха гэж бодож та бүхэн хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгэхээр нийгмийн эрүүл мэнд маань
илүү сайжрах болтугай гэсэн монголчууд маань ирүүлэх болтугай гэсэн сайхан ерөөл төр энэ хүү хилцүүлгээ жаргаая.